Монголын анхны Neo Game Bank шүү дээ, тий. За. Утгагүй карта гаргах гэж байгаа байхгүй. Оо тийм үү. Замшиг нэг ингээ гар утсаа ингээ айгүй муу ашигладаг. Зөвхөн YouTube үзэж порно хийхэд зориулдаг нэг хүмүүс зориулаад юу яаж байгаа байхгүй. Тэгээ порно сот гоё л доо. Хизээч гоё. Ямар ч ихтэн гоё гэж. За за тэр тоглох яг гоё. Салбар дижитал Neo Bank маань карта утгагүй гаргаж байгаа. Бүтээгдэхүүний улам нэмж байгаа. Тэгээд шилжүүлэн хийх боломжууд улам нэмэгдэж байгаа шүү. Чи юу н ашиглаж ихэд үлдсэн үү? Ашиглах гал бодоор чамаа яг ихтэй чамдэр нөгөө чи айгүй сайн хэрэгжилж яг сурчгаар чин гэж бас сурах гал чи чи надад заач байхгүй байсан сурцсан ба чи надад заач байхгүй уцнаас хийх боломжтой. Тэгээд Дэм банк эрүүл санхүү эрүүл хөгжлөдийг дэмжих карта удахгүй гаргаж байгаа. Тэгээд карта захиалж амьдралаас авах таашаал авах сонголтуудаа чөлөөтэйгээр ер нь бол хулдай авах сонголтыг чин одоо илүү хэлбэр болгож өгч шүү дээ. Одоо тэгвэл өнөөдөр гараад би бол болохгүй дээ. Одоо бол би нөгөө юм хард асуус байхгүй шүү дээ. Тэгээд хитэн бага газраасаа М банкыг утсан дээрээ суулгаад та банк М банкны харилцагч болох боломжтой. Харин одоо М банк ашиглаж одоо гүйлгээ хийж зээл авахасаа өмнө харилцагчийн нэвтэр очиж Монгол банкнаас тавьсан шаардлагын дагуу нэг л удаа гэрээ бол бусад үед гэрээ байх шаардлагагүй. Тад авах зээл болгон дээр гэрээ байх шаардлагагүй гэдгийг дахин сануулъя. Тэгэхээр миний найзд одоо амжилт хүсье те. Нөгөө хар лист нэрлсэн. Аль дээр харилцал та би зүг тоохгүй байна. Тэгээд юу манайхан бас нөгөө PC mod одоо PC mod бол бачи ялтын дугаар хамгийн анхны хэсэг ус олдчихсан. Тэгээд манайхан бол NES 22 Ultra гэдэг нүцгийг мэдэх бах. Энэ бол сто гоё явцулаа шүү. Тэгээд энэ камер амар алах уха. Энэ NES 22 Ultra гэ. Тэгээд энэ нөгөө PC mod бол Samsung-ийн Galaxy-ийн бүх Alpius-ны нэг гоё цоц. Альпиус нэрхтэй борлуулагч гэдэг та бүхэн хэлмээр байна. Угаасаа мэдэх байх бүгдээрээ. Тэгээд нэг өдөрт төштэй ялтай 9140 төгрөг сэвлэл сард 274200 төгрөг төлөөл урчлаа 5 удаа төлөөл энэ утас чинь их. Тийм. Энэ мэдээгт энэ зург мөг бол амар авт юм л шүү дээ. Тийм, ер нь би бас яг энэ утасыг бас тэгж авсан шүү. Тэгж авсан аа. Тийм. Яг тэгж яг тэгээд нэг бүр сар тий. Дажгүй тэгээд нэг багсаад ирж шүү дээ. Тэгээд багсаад ирэхээр сүүлийнх нь банк гэдэг ачвал амар. Тийм тийм. Тэгээд энэ манайхан тэгээд нөгөө PC mod бол электрон баг хамгийн энэ төрлийн PC mod-оос авч байгаа гэж хэлмээр. Тэр тусмаа Samsung-ийн бүх утаснуудын бүгд ингээд PC mod-оос аваараа тэгээд Samsung Galaxy одоо энэ бол S22 Ultra гэдэг утас байгаа. Тэгээд PC mod аваараа гэж хэлмээр. Stone Brown гэж. Аа? Нэг юм. Яа замч цангаад юм. Үгүй ээ. Цаг нэрлээ. Монголын анхны нео банк М банк. За тэгээд манайхын ерөн сагсчд бол манай нөхдөд ер нь илүү орцсон. Сэнтер орсон, Томи орсон, Боги орсон. Боги тэр Америк л ярихгүй байна. Хөгшчүүдээс нь л орж байгаа юм даа. Юу нэг хөгшчүүдээс нь энэ удаа яг бол бүр хамгийн хөгшин. Цаавал хөгшин хөгшнөр. Манай түүхэнд Бачи ялтын түүхэнд орж байгаа хамгийн хөгшин сагсч. За. Оо хүмүүс шарах урсан шүү дээ. Тийм шарах урсан тийм. Шарахын дараа орох хөгшин. Зүгээр. Шарах хот өчмөр үгүй шүү дээ ер нь. За юу гэж юм. Тэр хаас юу вэ гэд тий. За тэгээд хасын өлгөөд багийн болон шгшөөгийн төвийн тоглож өрнөн бэлэг манай оролцож байна. Тэгээд урилгыг хүлээж авч хүрэлцэн ирсэн баярлалаа. За баярлалаа. За сонь сайхан орд бэлтгэл ихтэй байна уу? Тгийг ийцээ ингээд завгүй болох шиг байна тий. Тий одоо тлиг маань эхэлчлээ. Тэгээд яг хаа сайн нэг энэчлийн үед бол 8 сараас сахгуулаад шгшөөгийн бэлтгэл тамрагтаад явлаа. Аа. Ер нь бол бүх цагаал сагсан бөмбөц хөрүүлээл. Аа. Явж энэ да сүүлийн хэдэн сарын хугацааг бол тий. Энэ нэг асуулт байна зүгээр яг хэв хамаагүй болох ч зүгээр юу н асууч гэж бодчих юмсан нөгөө хасын хүлгүүд багтаа бас нэг жоохон ч гэсэн холбоотой болохоор яг нөгөө авраг авсны дараа бүр аймаа шоуутгаар ингээд үлрэлт ихтэй юм бүр лагааны болчих юм яг яа гэм тэр тайлбарлаад өгөөч арай гэж нэг хожиж хөдөж чадчих шиг би зэрэг ойлгохгүй байна л да юмдаа байна энэ яг хэв зүгээр авраг аваад тэгэж дахтар шоуд гэдэг одоо манайхын зам бодол манай багц зам бодол ер нь харцангуу олон жил тоглолцсон энэ бол нэг 30 гарсан дамжчд нэлээ олонтой хөшчүүлэхтэй гэдэг. Тэр чинь бол одоо нэг шоу мууга одоо нэг 20-д хүмүүс анх аварга аваад одоо юу яадаг тий. Тэмдэглэл одоо хэвээр ингээл нохоо хаш ингээд явддаг үеиг бодвол бид чинь бас нэг цаанаа юу ажилттай амьдралтай бүх юм зохицуулж явддаг тийм насны хүмүүс уулзраас тэгж айхтар болт гэж нэг шоуд ч юм уу удаж бол манаа бол яваагүй. Мэдээж хэрэг тодорхой юу тэмцээд уусны дараа бол
нэг баяраа тэмдэглэсэн. 15 хоног уусан. Тэгж мэгж бол их угаасаа хийхгүй шүү дээ. Пүүжээ лав. Миний бид пүүжээ лав нэг 7 хоног явсан ха. Дасаа зүйл өчн шүү дээ. За тийм ээ тийм. Пүүжлаараа пүүжээ гэж. Тэгэхээр пүүжээ яа та. 7 хоног явсан баг. Тэрүүн тэгж 7 хоног явж дийлэхгүй ха. Аа явсан байлээ. Хин 4 хоног дээр би ярьсан санагдаад их 3 тон жил өгч. Хинөөс бүр олдохгүй байсан биз дээ. Тоглогчд бүр олдохгүй байсан шүү. Яг чи нөгөө гэртээ бийжсэн байж болно л да томоотой тийм намайг ерөөсөө гайгүй байна тийм би яг гэртээ ингээл байгаа гэсэн бас хайц хүмүүс ирж магадгүй баяр тэмдэглэх юм уу ер нь юу асан штэ тийм амар базууртай одоо тэр чинь нэг үг нь нуугаад ах тийм бид нар яг аварга аваад нэг хоног угаасаа нөгөө спонсор байгууллагууд хүлээж аваад тэгээд ер нь бол 2 хоног бид нар тэрэлчдэр яг кемп дээр бид нар яг нөгөө бэрэт энэ гэсэн яг багаараа тэгсэн баг морчин агаарсан л гэж хэлээ. Агаарсаа гарч чи агаар агаар штэ тэр чи. Би ч удаа багийнхаа бас өмөрхөв агаар. Тийм агаар агаар агаар. Гэхдээ яг тэр хоёр онсоод харьсан байхгүй юу? Тийм баазах ирнэ гэж заагаад яг ирээгүй. Би ч нөгөө яг уцаар цагдаа яваадсэн. Та нар хайрсан нөгөө яасан? Би ч нөгөө америкт үсэн штэ. Нөгөө байж байгаа нөгөө эдэр чи нөгөө финалын тоглолт үсэн. Тэгээд эдэр зүр яриадсэн. Тэгээд пүүж рүү нэг ярьсан. Тэгээд тэр үед гэхдээ тэр хоёр оноос нэлээ өнгөрцөн байсан. Дуусаагүй л байсан. Би хоногоо санджин 4 5 1 5 6 дахь хоног дээр ихэд бол ерөөсөө эхэлж байгаа юм шиг л байсан. Би бас санаад ах юм тэр та ядчих гэж 2 хоногоор дуусаагүй санагдаад ах юм. За чиний хувьд 2 хоногоор дууссан юм байна. Чи тийм базуртай юм уу? Үгүй базуртай гэж. Ер нь би ч нугий л. Одоо чадлал л ирсэн миний бол. Яг үнэхээр одоо хэрвээ ингээд яваад ингээд яваа чадаад байдаг бол одоо багийнхан таа ингээд яваад ингээд байгаад байх бах. Тэг ер нь одоо манай багийнхан хувьд ч одоо би гэлтгүй ер нь тийм олон хоногоор явах тийм чадамж нь юм хэцүү болчихлоо. Гоё та гоё шүү. Тэр нэг чадамжгүй дандаа баг нэр байгаад. Тий, одоо тийм болчихлоо. Талхилтаа явцсан байхгүй юу? Тэр нэг сая өнөө хэлсэн шүү дээ. Юу ягаад нөгөө 20-дтэй үеих шиг үгүй гэж бут ахгүй дээ гэд тэ нэг одоо 30 гарцсан тамирчид авраг аваад сурцсан тамирчид нэг ингээд намбайгаад 2 хоног 2 хоног шоолчаад тарах нь шүү дээ. Яг 20-дтэй авраг авж байгаа хүмүүс юу яаж уух вэ? Тий, чи ч одоо яг чи хамгийн анхны аврагыг хийж авчихсан байна аврага 10 хоног л үү? Би чин бүр сүлд шүү дээ. Би чин 17-оос 8 оны үлдэрэл дээр л би анхны аварга авч ирсэн байхгүй. Тийм шүү дээ. Уулаад додоорч зургийн байдаг шүү. Тийм. Тэгэхээр яг уу одоо өмнө нь одоо 20-дтэд одоо нөгөө аварга авч үзээгүй л байхгүй миний хувьд. А хэрвээ би 20-дтэд одоо юу тенгэрүүлээ хариуцлах ч юм уу альсгүй бол ажил алахгүй байсан бол ер нь бол ах байсан гэж юу? Тийм нөө биеиха даач чадах хэмжээгээр энэ төр явах байсан юм шиг магадгүй. Би ч чамаас нөгөө манай багт чин сая бас хитэс нөгөө аврах хүчний 20 төгтүүд бас байгаа штэ. Аха. Тэднийг яаж ууж байгаа юм шиг харагдаж байна зү чиний нүдээр ямар гоё юм бэ гэж харагдаж байна яаж. Яг зүгээр ийм юм яха. Ер нь бол нөгөө нэг би ч ер нь ингээд нэг сагсчд дотроо ер нь бол ууч чаддгүй төрлийн юм бохгүй юу? За. Яг уух нь ингээд уугаад ингээд хамт явах хувьд бол явна. Нөгөө том сансэр энэ төр хажууд уу? Тийм. Тэр чинь бол дээд тэр чинь дээд хажуулахад бол уу чаддгүй. Яг би чинь нөгөө нэг энэ хатуу юм ми чинь нөгөө огт хэрэлцдэггүй. Одоо виски ч юм уу юу цагаан юм ми чинь бол ингээд яах юм бол яг нэг ганц нэг ингээд татчих юм бол тэгэл унтчихдаг. Пип бол уу шүү. А пивиг бол би бас нэг пивиг. Тийм тодорхой хэмжээнд бол уучна. А за уучна гэж хэлчихээ. Ямар сандаа наваа ингээд байхгүй юу? Сайн аварга аваад ингээд дуусаад нэг 2-3 хоног бид нар ингээл явлаа штэ тий. Гэсэн тоо нөгөө гэж хэлсэн хаа. За ингээ бид нар ингээ аварга авлаа ингээ өчнөө ингээ спонсор байгуулагч энэ хүмүүс ирээд ингээ нэг виски коннект дандаа юм үнтэй юмнууд ингээ өглөө бид нар одоо энийг ингээ уугаад ингээ нэрэг цэглээ. Тэгээд ингээ ер нь ингээ нийт төсөө харахаар хүний бол нэг 2 сед орчим төгрөгөөр бол ингээ ууцсан байна. Тэ чиний төсөө хэд вэ? Тэгвэл гоо би одоо мэдхгүй би пив уугаал байжсэн шүү дээ гэсэн. Чи яг нэг 50-аас 60 мянган төгрөгөөр болсон. Чи нэг короп пив уучихсан уу? Тэгвэл би бодсон. Би нэрээ короп пив уулуу яалаа. За короп бас 2-3 хоног юм чи короп төгсөн байж магадгүй. Гэхдээ бодхоор короп пив чи нэг 50-60 мянган төгрөг капцал уусан байх гээд таггүй юу? Одоо 3 хоног хугацаанд короп чи 24 билүү? Тэгээ 24 шиг пив би уусан байлаа гэж боддё та. Тийм. Тэр нэг 50-60 мянган төгрөг. Тэгэхээр том юм өнөн байгаад байгаа юм. Тэгээ чиний нэг үлс нөгөө сая 900 хэдэн мянган төгрөгийн хин дээр очих уу? Одоо мэдхгүй одоо тэгээд надад л ямарчсан том чиний үлдэл мөнгөч шин шүү. Том дээр очих юм байна. Аа мо. Эсвэл том ч юм эсвэл пүүжээ ч юм уу. За авраг авсны төлөө. За тэгээд. Тэр ихтэй. Юу би яруу? Гоё гоё. Монгол шиг нөгөө За ингээд авраг болж байгаа энэ үед асуулгууд баг өнгөрсөн жил төрүүлээд тэгээд бүр финал 4-0 дэж шүрдэж төрүүлээд тэ. Тэгээд бас нөгөө гоё авраг нэг болсон л да тэгээд
Эргээгээд буцаад нөгөө хуучнаар гоо явахад яг тэр нөмний асуулт хариулт авсангүй л дээ. 20 дэдтэй байхдаа ерөөсөө яаж уудаг байсан бэ гэдэг байгаа шүү дээ. Одоо чи бол хэлчихлээ шүү дээ. Би нөгөө цагаан нас уусан. Тэм мэрэлдэггүй. Тэм мэрэлдэггүй. Гэхдээ яг нөгөө 20 дэдтэй үедээ яг ингээд жишээ нь пивиг 7-8 кроп корнууд гэсэн юм уу гэдэг шүү. Яаж уудаг байсан бэ гэдэг байхгүй. Гэр бүлийн хариуцлага өөрөөг байх та. Гэр бүлийн үед шүү дээ. Тэ чиний үед. Ер нь би нөгөө нэг даадгүй төрлийн юм байхгүй. Ерөөсөө л даадгүй. Даадгүй. А яг хөө зүгээр ингээд хамт ингээ уугаа суухад одоо ингээд пим ингээд уухгүй одоо багаараа ингээд явчихад нэг үнжиж мүнжид яваад тахад юм бол баахгүй. Байнга хамт л явж ил. А тэгтээ би нөгөө олныг ууж чадахгүй. Ер нь бол нэг уухаараа ер нь ингээд унаад өгдөг стилний юм. Тэгээ за одоо тэрнээс нөгөө одоо ингээд огт пим уудгүй гэж ин гэж бодол биш. Ойлголоо. Хүмүүс энэ зүйл сайхан ухсаж байгаа гэх байх. Ойлголоо. Гэхдээ нөгөө тэгвэл одоо тэгээд яриа штэ. Манай сагсчид гэдэг тий. Манай бэлгүү маань бол гэдэг. Одоо бэлгүүний нэвтрүүлэг дахиж орохгүй штэ. Одоо тэр орцсон идэх гусч болж штэ гэж. Нэ нэ санчи манчи боог юм ямар хамаатан гусаач тэгээд цад чи угаас цад бол чи угаас одоо угаас яг адилхан л одоо өнгөрч байгаа юм чи одоо яах. Угаас дааха болж байгаа 3 үнд орсон байсан. Тэгээд тэр гурыг гусч болдгоо юм. Гэхдээ тэд нар чи дааха болилоо болилоо гэдэг. Над бодтой бол харцахгүй шүү дээ. Ер нь тийм ээ, мэрэгчлээ. Ер нь бол ингээд хамт ингээд луугаа суухад бол ер нь унахгүй. Тэгээ манайхан ч тийм нэг муухай уудаг хүмүүс бас байхгүй шүү дээ. Авир авиртай хүн байхгүй. Бүгдээрээ нээлттэй ингээд яа. Тэгээ нэг эрт төрүүлээд унаад өгсөн онгонд ордог байхгүй юу? Чи ингээд угаасаа чадахгүй чи дандаа ингээд эхэлж яадаг маадаг. Энэ хамгийн сүүлд үлдсэн нь баг нэг гал дэмэрч юм уу аашаа. Тэгэж ер нь бол уу шүү дээ. Ер нь бол манайхан ч юм бол. Бид та 2 цаг дүүргээр уусан гэсэн нэг хүний. Тэр их одоо баарны үнээр ботсон ч нэг хүнд багтаа 4-5 канаг очиад байгаа хөөх. Тэр нэг хүнд 4-5 канаг очиад унахгүй байх. Дуухаа болцсон гэдэг. Яг одоо ч нэг 2-3 өдөр байсан тийм. Прогийн бороо. Прогийн бороо та. Тэгээ унтаж босч ирээл ууж юм байх. Ингээд ингээд үргэлжлүүлээд байгаа. Хойгоо тэр бол хойгоо баг 7 удаа уйлж босч ирээд. 7 удаа садавчих шүү дээ. Хойгоо тэрч айлах юм бохгүй юу? Тийм. Хойгоо тэрч би ч бас уйлах хаа штэ. Тэгээд хойгоо тэр яг уух юм бол. Оо. Тэгээд уйлах сайхан суухах нэг 2-3 би уугаал тэгээд ойлоо уйлах юм бол. Өнөө яг яахаар уйлмор санагдаад тийм. Тэрийг бас яг уйлдаг үрээс асуухсан. Ховор энэ уйлдаг хүмүүс айгаа ховор штэ. Тэгээд та бүгэ яг яахаар уйлаад тийм. Бид чи уухаар уйлдаг. Хойгоо ягаас ингэж асуухаар ерөөлтэй ярьдггүй бохгүй юу? Аха. Яг зүгээр би л өөрөө гад гэж боддөө штэ. Энэ нэг жоохон тийм юутэй сэтгэлийн хөдлөлт ихтэй тэгээд хэрэс нэг жоохон зөөлөн талын юм болов. Аа. Энэ кино үз суужгаад тэр үйлчтэй гэдэг тохиол. Яг тэр үл би яадаг шүү. Би бол дороо гэж. Кино үз суужгаад гоё одоо ингээд нэвтрүүлэг ч юм уу одоо ингээд юм үзэхээрээ ингээд хүний ярьж байгаа яриаг сонсоод дүүлчдэг ч юм уу. Тиймэрхүү үйлдэл болоод надад. Бажи ялт одоо гоё нэвтрүүлэгт орох уу? Аа. Бажи ялт. Бажи ялт тийч юм бол одоо уул нь нэвтрүүлэгт орохгүй юу? Уул нь бол яг хуу миний хувьд бол одоо нэг тийм нөө мүлжүүртний хүн биш л юмэр яагаад намайг үрссэн болоод гэж бодоод байна. Ер нь бол яг үзхийн хувьд бол мэдээж хэрэг танаа бүх дугаарыг ингээд үздэг хамгийн сонирхолтой ер нь контент үүнд нэг болчлаа. Гэвь хэрэг бид бааж ялдаг үзэл уулаад тийм болох гэж бодохгүй сан. Тийм байхгүй сан. Яг хаа зөвөр нэг жоохон сэтгэл төрсөн одоо нөгөө юу гэдгийг нэг их үрийн харилцаа ч юм уу альсгүй бол юу гэдгийг тийм нэг амьдралын нөгөө нэг миг харуулдаг тийм нэвтрүүлгүүд байдаг шүү дээ. Тийм үзхээр ер нь бол нэг хараад нэрэл ингэх байсан би оронд байсан бол ингэх байсан бах та гэдэг ч юм уу ингээд боддгийм үе яа тийм ямар ч гэсэн тийм байна тийм. Гэхдээ тэр нэг хөдөлгөө нөгөө юу ч нэг 2-3 ууж байгаа пив чинь нөгөө хөглж өгдөг нөгөө үнэмсийн гаргаж өгд юм л. Би тэгтээ нөгөө анх бол ойлгодгүй байсан нөгөө уунгууд нь тэр нэг ингээд нөгөө хүмүүс очиж хотод руу шингэхэд маний үдэх нүмсэр гаргаад байт юм л гэж боддог байсан. Шейхгүүгээр гаргаад байт юм. Бас мэдгүй ч тэгээд олон юм бод. Гэхдээ мэрч бол хуйгаан хас өв шүү. Би пив уухаараа үйлдэг биш. Ер нь зүгээр юм сэтгэлийн хөдөлгөөн та одоо нэвтрүүлэг үзээ ч юм уу ингээд ер нь нэг сэтгэл хөдлөх юм бол үйлдэг. Гэхдээ яг хуйгаан ингээд хажууд үйлээд байл нь хуйгаан ягаад үйлээд байгаа бол гэдээ дагаан үйлчээс бас магадгүй юм шүү. Тэрнээс ш бол нэг пив уугаал ингээд үйлээл ингээд байх бас. Наач эрүүлдэг болохгүй те. Эрүүлдэг ямар ч кино үзээд байхгүй те. Эрүүлдэг наача. Өстой нөгөө өстой яасан ч үйлээ. Тэр тэр яасан ч үйлээ. А зүгээр ууч штэ. Ууч айгуу сонио. Тэг нөгөө юу мө рембо мэмбо үзээд үзээд. Терминатор дөрөв үзээд үзээд юу ойлгохгүй. А тэгвэл би тэрийн үйлс чинь бүрөө болоос. Тийм гэнэ. Хөөх юм уу терминатор. Хөөх юм уу терминатор ичиг гэж ойлгоод байгаа юм. Тэр нөө чамаг яах гэж үрсэн юм бэ? Нөгөө нэг чамаг угаасаа ингээд боловсон залуу гэдэг чинь мэдэн, даруулгатай залуу гэдэг чинь мэдэн тий. Тэр мүлжээд байх сүдэв бас байна байна. Гэхдээ нөгөө мүлжгөөс хэлээдгээр бусдынхаа сайн гоод өгөөч гэж үрсэн байхгүй. Одоо ингээд яг хэрхэн яаж уудаг тухай тий. Тэдгээр хүмүүс
Тэр хүмүүс ер нь Монголын сагсан бөмбөгтэй шүү дээ. Монголын ер нь Монголын сагсан бөмбөгтэй ер нь болч бүтэхгүй гарах юм байна гэдэг. Ер нь өнөөдөр чинь юу баачи ялт чинь өнөөдөр юу сагсан бөмбөгийн яриа гэдэг юм бэ? Энд яг тийм сагсан бөмбөгийн яриа байхгүй. Тэгээ нөгөө ялчгүй сагсуул үнэхээр монголчуудын одоо яг энэ дэгэд үнэн хэлээ одоо залуучууд ер нь бол одоо номинал спорт л удаж байгаа шүү дээ. Яг одоо ер нь сорьгодог, тоглодог ч юм бүхмаар хүүхд залуучууд бүх насныхан. Тэгээд чи нөгөө дөрөв үйлрэлийн нөгөө индор спорт ерөөс манайх ч ерөөсөө дөрөв үйлрэл тоглож чинь шүү дээ. Дээрэс нь энэ зум энэ жил бол бас бид нар бас түүхэнд бас нэг шинэ гол том алхмыг хийлээ. Гой заалтаач боллоо. Тэг гадны тоглолтыг өөрсөндөө авлаа тий. Зөндөл юм хэлээ шүү дээ. Одоо лиг маань одоо ингээм ямар гоё болж чинь тий. Улам гоё болоод шүү дээ. Ийм юм чинь нөгөө гой заал ер нь бол анхудаа баригдаж байгаа шүү. Байсан. Гэтэл яг байна бас гой заал шүү. Гой нөгөө би зүгээр нөгөө зөндөө баригдаж гэхлээд ингээд ярьж хэж гэж яана л тий. Тэгээд нөгөө тэмцээн уралдаан нөгөө холбоодууд ингээд нэг тийм ингээд зөндөл юм боллоо шүү дээ. Тий нөгөө энэ шишөөгийн тамирчны хуваарс нөгөө энэ одоо ингээд сая болсон юм Монголдо энэ ингээд Ази аван урдсан шатны сонгон шалралтын тоглолтыг хийгээх яг тэрэнд ингээд тэр олон нүргэн дунд тоглох ер нь зүгээр ингээд яг ингээд сагсан бөмбөгч хүний хуваар тэр мэдрэмжээс бидэнд тухаалцаач. Сая бол монголчууд тэр чигээрээ Монголын 3 сая 500 мянган тэр чигээрээ сагсан бөмбөгөр амьсгалсан 7 оноо гэх тээ. Тэгсэн. Ер нь бол тэр нэг Монгол болсон одоо яг тэр нөгөө нэг уур амьсгал энэ гэх юм бол энэ бол зүүч хэлсэн шүү дээ. Тэгин нөгөө л. Тэр нь манай шгшээгийнхэн бүгдэл тэр хүү Монголд юм бай тийм тий. Вау л гэж байна шүү дээ. Ийм гоё харинад одоо юу гэх юм тэр нөгөө монголчууд угаасаа нөгөө цөсгтэй тий тэр нэг балашгуудын нүргэн мүргэн ани нэтрэ гэл юу болоод энэ бол гинэр. Тийм л орчин байсан шүү дээ тий. Одоо миний хувьд бол ер нь бол яг уу тэр нөгөө нэг сэлгээнд ингээд юуны үр гүцэтгээд ерөнхийдөө байлаа шүү дээ. Нэг ахтар талбай дээр гарч тоглоо гүцсэн дээ нөгөө нэг ахмад тоглогч ах үр гүцэтгээд тэр сэлгээний эдийг ямар байлах уу яах уу юу гэдэг тэр нэлээ ингээ анхаарал. Тэр нь бол нөгөө бэкграунд маяг байсан учраас яг тэр бүр ямар амар юм бэ гэдэг бол амар мэдэрсэн. Яг уу яг ингээ нөгөө тоглоод ингээд тамирчид одоо юу талбай дээр яг ингээд алцаад байж хахад бол бас нэг тэр нөгөө нэг гаднах юунаас бас нэг баг зэрэг ингээд холдож төл тээ тоглолт руу анхаарал тээ. Би бол яг бүр 100% тэрийг авсан. Бүх юм ингээд юу юм зүйл дүү юу юм тий. Миний амьдын бол ганцхан ши. Миний амьд эртэс өөрөөр баяжуулсан. Монголын анхны шар сүний ундаа хайрттайгаа амтлаарай. Өөрөө мэт чи хамгийн анх лиг аль багт эхэлжсэн бэ? Би Монфисийн эсвхэ гэд. Яг хууч нь нөгөө Мяти сонхоод гэж баг байсан шүү дээ тий. Тэр баг маань спонсор солигдтоор Мофрис хийсүүхэ гэж болчихлоо. Хэд он юм бэ? Тэр 2003 нуу 4 оноо. Би яг одоо яг тоочны 3 он 4 оноо сайн. 3 4 3 3 байна уу? Ямар ч 3 он 4 оны анны аль нэгэнд нь лиг нэг жил завсарч бичээс нэг юм асууя. Тэр заавал асуух хэрэгтэй. Энэ би асуултыг би асуухгүй. Юу асуух? Нэг жил сагсч өнөөсөө тасаа гэж бодож байсан. Оо хоол ирлээ. За манай Монголын хоол ирлээ. Сайхан боллоо. Ялта би энэ асуултыг би асуухгүй. Миний хэл захтана. Энэ нөгөө одоо нөөрс чи хаалт суугаад байгаа энэ хойгоо гэдэг шүү дээ. Тэр хойгоо. Тэр хаад. Энэ үчиг 2003 оноос шлигд байсан гэж шүү дээ. Би бол дээрээс тогтдог байсан гэсэн ингээд нэг хүн надад ингээд томроод байгаа хгүй би тэрд. Тэг яг ингээд онцсон он сарын лиг тоглосон оны бодохоор яг 3-4 он бод хараад байгаа хгүй юу? Яг орсон яг жил нь. Чир нэн дээдлэг тоглож байгааг харсан юм уу? Яг худлаа ярихгүй шээ. Үнэн л гэж шүү одоо яг энэ маний тутлаар ярьдаг. Эн одоо нэг хөлнөгөө бүр хөдлөөсөө өлмөгөрсөж өндөрдөг гэж яа тоходдгийг би гайхаад байхгүй. Дээдлэг тоглосон гэж яриад. Дээдлэг тоглосон байхс гэдэг ингээд худлаа ингээд яриад. Манайд ингээд тоглоод ингээд худлаа яриад байхгүй. Тэгээ би хэлээд хоёга битэн худлаа ярьж байгаа гэдэг байхгүй. Яг үнэн л нь шүү. Чи харж ирсэн үү? 3-4 оноос шүү. Жи яг худлаа ярихгүй яг үнэн л нь шүү. Үгүй яг хав. Тэгээд тэр үед ч юм бол нөгөө ахтар нөгөө лигч нэг бүр нэг одоо ингээд нэг цензуур байсангүй шүү дээ. 10 жилийн хүмүүс гайгүй тоглож байгаа хүмүүсийг авчдаг. Эсвэл бол одоо юу гэдгийг. Гэхдээ хоёроос тоглох үнэ гэхгүй. Тийм. Иймэрхүү юм байсан. Одоо хоёроо шиг мэрсэр нөхтөд бол байсан. Гэхдээ тэр том хоёроо байсан юм уу? Үгүй юм би сайн мэдэхгүй. Тэ? Одоо яг хав ингээд 10 жилийн хүмүүс ч юм уу ингээд нэг сэлгэн цоож байдаг тий. Аа. Тиймэрхүү нөхтөд бол байдаг гэсэн тий. Тэгээ чамд ч хараад сэлгэн жилийн хүмүүс юм асууад байсан тий. Гэхдээ чинь ингээд хараад сэлгэн дэг нэг юм сууж ирсэн л гэж харахгүй юм ингээд таалаа. Юу нэг ч харахгүй ингээд талагаа сууж ирсэн. Тэр үед тархаргүй байсан мөхөө хоёроо. Тэр махалтай ингээд Аа нэг үсгүстэй юм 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 онгоц халмагсан. Тийм байсан баг тий. Гэтэл байгаагүй шүү дээ ер нь бол. Ер нь байгаагүй тий. Худлаа л тоххой. Ер нь л чи санахгүй байсан тий. Тий санахгүй л энэ хойгоо уучлаарай. Найз энэ үе цаамаа таньдаг байсангүй а таньдаг байсан бол хойгоо байсан үгүй би ингээд батлахгүй байл л да. Олон чиний талд ингээд ярих гээд байгаа.
Гэвч одоо байсан гүйтгтээ чамаг одоо яг байгааг үуч гэж хэлсэнгүү байсан ч гэж бас хэлсэнгүү шүү. Угаасаа байх боломж байгаагүй л тээ. Ингичлээ чи айгүй гоё маа өнөөдөр зөв боловсон юм болохоор хуйгаг энэ эвгүй байдлаар орох гэнэ. Ингээд ороод гарсан байж магадгүй. Тэг хуйгаа шиг нөхдүүд байсаа гэдэг. Хуйгаа шиг юм гарууд зүгээр ороод гарч ирээд байсан юм аа гэд хэлсэн шүү дээ. Одоо өөрөөр одоо яаж хэлдэггүй санагдаад тээ. Тэг за өрнөө хаал дээр. Тэрэс үл чигтэр бол юусэн байгаагүй тээ. Аа байхгүй зү дээ. Байсан бол үдэд эн чинь бас нэг юм ямар нэг юм нэг гол байж юм аа шүү дээ. Тэгээд л ингэ тоглож байсан юм нэг гол байж юм аа шүү дээ. Гур доодлыг ийж гол байхгүй шүү дээ. Тэгээд маа ойгач гоё шидд нь шүү. Харин сая гоё шурасан шидд нь шүү. Сүүлийн нэг жил тийм болчиход байгаа юм л даа. Чи сая шидддик болтой гэдэг нь шүү дээ. Тэр чинь тэр 2003 дөрөвнөөс хэсэ шидд чих гоё. За 2020 оноос хойш ирсэн шидд тахгүй. Оо тийм үү. Лиг дээрээс хойш ирсэн шидд тахгүй. Тэр их нилээ сүгүүлд ирсэн шидд шүү. Тэр На хоол ид. Аага халуун. За. За хоол ид тэрэ. Сайхан олцгоорой манайхаа. За би энэ хуйгагийн асуудал яг сахаж байгаа асуудал. Яг түүний том санч мэд чинь бас мэдэхгүй байдаг хөөхгүй. Нэг бас мэдэхгүй одоо арай сүүлд орсон. Чи чи арай нэг дээр үд. Тэгээ би чи нэг энэ чих туулж явах шүү дээ. Харахад л юм. Тийм. Чи зингээр бараг 19 хэвчлээд тоглож байна. Тийм. Яг хоо би чин дундуур Солонгос руу дундуур нь яваад тэнд нэг 4 жил болчихсон. Тэр яг хоо нөгөө бүр ингээд тасралтгүй тоглолцсон хүмүүстэй ингэж ярих юм бол яг нэг 14 5 жил тоглосон юм уу? Анх тоглосноос хойш бол тэгээд 18 жил болчих юм шүү дээ. Тийм яг хөө лигт орсноосоо хойш гэх юм бол энэ чинь баг карьер жил болчихсон тийм одоо он гарах гэж байна. Тийм шүү дээ. 3 оноос гэж бодох юм бол тийм. Йоо, Лепронт хоёр ч дээ шүү дээ. Өгч өгөхгүй маа гэж. За хаалын хэдүүлж байгаа яриа. Тийм хаалын. Хаажи. За. Хаалын дээр. За чи та хуш хурим чинь гараараа байл. Хамаг бол тийм шүү дээ. Ер нь. Та хамаг шүү дээ. Амаг бич сайн юмсник гэдэг жоохон. Манай ялт ч одоо бас гоё идэгэр алтартай тоо гэдэгт. Энэс ч авчтай. Энэс ч авсан. Миний яг бол идэхгүй юм. Ах нь жоохон турж байгаа. Аа за за за. Чихтэй фьюу сайн барьж. Ер нь би яг бодсон авч өтер орой. Би ер нь идээд харгалдаггүй хүмүүс байдаг шүү дээ. Ийм бүр ингээ цаанаас анги амтны өрөлдөндөө төрцөн. Бүр ингээ юу ч идэх харгалдаггүй. Би тийм байсан бүлүүд идэв. Бүүр амир идэх. Хэдэл ямар санагдаад байгаа хөөхгүй юу ерөөсө. Хэдэл ямар санагдаад байна. Дааж болохгүй болохоор айгүй их хэрж байгаа л да өөригөө. Зүг биз тээ. 20 дааны юм бүлээ. Тий. 20 даа айгүй хорсон байна. Яг 20 оройн хаал ал 20 даа юм л да. Гэхдээ ерөөс өмнө яаж хийдэ таардаг юмс байдаг тээ. Өнөө өнөө хэр идэхгүй чи. Гүсдэ би амар тархалт дуртай стейл юм штэ. Тий. Би бол 100 мөн бол ер нь бол 10-15 жил бол найдвартай тархалт. Яг нэг нэг бэлтгэлгүй үед бол энэ бэвгүй харгалт дуртай байсан. Тэгээд дорон буцаад. Чиний одоо амьдралдаа энэ сагчтаас ихэд ер нь хамгийн аймар яагаад харгалдаг юм болоо гэж иддэг хүн юм байсан. Санчрал ухтаа тий. Одоо ойрын өөрөлдөөс үү санчрал шүү дээ. Санчрал одоо тэр нөгөө энэ юм дээр олимпийн орны нөгөө бэлтгэлжилтийн төв байхад тэнд нөгөө шгшаа хэдэн хонд үлээ нэг байрцсан гэдэг ерэн баг байршдаг гэсэн тэр үед чинь бол тэгээд хэдэн айх цоо үед нэг л газар байна. Юсгэлүү юу гэлээ. Аа. 95 цоо үед чинь нэг тэрний дараа үлгэр дом шиг юм яа. Тэрний дараа яаж гүйд юм бэ? Тэгжиж тэр юм чи цэнгэлэгддэг байхгүй. Аа тэр 8 Иесус юм аа яг хэд вэ? Биш мэд юм. Тэр одоо тоомог энэ бол нэг сайн. Юсгэл 8 бараг хорхоо нэтж байгаа. 7 6-ыг нь хорхоо мэдээл нэг юм. Ямар ч зүйл хүний толгойд хонд багт гаргуул гэх цоо юм байсан. Тийм. Гэтэ ер нь гоё идэх юм гоё шүү юм те. Би бол яг гоё идэх юм бол гоё идчихдээ маа. Нэг доор идвэл би чамаас чи хэддэг байсан баг. Одоо нөгөө нэг нойр олондоо сайн хамгийн эрүүл идэх гэдэг ч шүү те. Сайн аж сайн амарч байгаа хүн бол ер нь л ямар нойр хоол байна. Нэг төс зөлцсөн ингээ сайн амарч байгаа. Дутуу шүү. Нойр ол сексэндээ сайн бол гэх юм. Одоо бас тийм байж байна. Тэрийг нөхөндөө шүү. Наад үнэ сексэн чухал. Нойр ол сексэндээ л чухал. Санчирч бол ер нь бол бид нараас шал өөр шүү. Ер нь би физиологийн онцлог. Тэр физиски чанар манар тэр шал өөр шүү. Бид нар чинь ингээд амар их бэлтгэл хийж яаж одоо юу гэх юм энэ хэмжээний одоо тархахгүй ч юм ингээд байж штэ тий. Санчрын эдэлэн их айхтар бэлтгэл төр бид нараас илүү хийгээд хөдөлмөрлөд байгаа юм баахгүй тэгэл дунд живээрэл ингээл яваа. Тэгэл тэр үнд байгаад байгаа нь байгалийн өгдөл нь л тий. Яг бэлтгэл тоглолтын дээр гарсан бодлого басаа шийдэн үү гэдэг тий. Ямар сайн дэс их шиг дэр тий. Санчрын бас нөгөө шигшгийн бэлтгэл төр чинь нөлөө оройч хамрагдсан бас нөгөө аргарын асуудлаас орлоод тий. Тэгээд мань учн ингээд шгшээд тэр яг солонгос явах юм л нэгдэд орчирч байгаа. Яг нөгөө азаач нөгөө күүч өрөөс азаа битэрл нөгөө тхийг аа. За ямар ч нөгөө ирээд нөгөө яг тоглолтын дээр ингээд толсон газар санчил хэрэг болно тий. Тэрийг бид нар мэдчихсэн шүү дээ. Тэгээд нөгөө тхийг аа ингээд
юу байна? Хурцлана. Заа, центр авах шүү. Жохон гүүр шүү. Чи нэг жохон гүлт дуу шүү гэл. Тэгэл гүүгээл азаа чин дагуулж орч нэг юу руу жим руу дагуулж орч ингээл хөл гараа нийлнэ. Би дагуулж орч хөл гараа нийлгэн. Тэгэл хамт ингээл бэлтгэл дээр шахаал заа хөшөн жохон юу шүү. Юу шүү гэл. Тулсан газар чийл үзэн штэ хөшөн гэл. А за одоо миний үздэг гэж юу вэ ингээл. Би дурын донд байнгын дим яри явсаар гал. Тэгэл ирэл харал. Эхний тоглолт нь тулсан газар тэгэд үд ялчгүй санжид нуруунд дөрөв авсан шүү. 36 7 оноо ингээл авчихсан. Аа бүр ингээд яг санжид тулсан формтой байсан үгүй шүү. Тийм л хөтэй. Тэгээд яг гэрээ асуудал байсан гэж чинь тийм. Ерөөсөө ингээд байж байгаа л тийм тэр чин одоо ингээд 49 сонгооч хурааж хэмжээг үл ингээл явж байгаа бол юм багхгүй юу. Тийм. Тийм. Тэгэл ирээл яг ингээл начир дээр яг баг өгдлээ гэтэл мань үл үзчихсэн. Мондог мондог юм. Үнэхээр ясны тань. Тэр би болохоор санчриг бол юу гэсэн юм бэ? Тийм. Би бол бүр цаанаасаа юм төрцөн гэж боддог. Тийм. Нөгөө нэг энэ автоспортын бомбтой байдаг шүү дээ. Тэ болдоо тэр. Тэр чинь бол яг ингээд төрцөн аврах хүн гэдэг аахгүй. Бүр нөгөө би нэг талигч яг зэрэг цай уралдаж байсан мөнгө уртаа гэдэг хта хамт уулзсан. Хамт гадагшаа явчихсан. Тэгэхэд өмнө нь би нэг ярьжсэн. Аврах хүн аврагаараа төрд юм бэлээ шүү миний дөө. Шал өөр юм байл шүү те гарнаас гарч байгаа барианд орж байгаа яг тэр шиг сэнчрийн өгөгдлөд бол яг ингээл ясны тамирчин бол ясны тамирчин байгалийн өгөгдөл хүмүүсээ байна хичээгээд хичээгээд нэг өндөрлөгт хүрдэг байхад хичээхгүйгээр тэр өндөрлөгт хүрдэг хүмүүс бас байна шүү дээ хүн болгон харилцаа ял юм чи те яг энэгээр одоо нөгөө сэнчрийгаа хичээдэг үү гэж байгаа биш шүү угаасаа байгалийн өгөгдөл сайн угийн тийм нэг төрөлхийн бичицки те Тэгээд дээрэс нь тэр чинь тэр угаасаа тэр нөгөө нэг бижицг гээ тэр бие чинь бол нөгөө өдөрч байгаа тарих гэж байна шүү дээ. Мань үний тэр тарих тэр нөгөө нэг сэтгэл зүй энэ тэр бол цаанаасаа л өөр юм болгоны ингээд харахад тэр ингээд яаж байгаа одоо юу гэх юм хэрэггүй бодлоод авч хийж байгаа юу ч бодохгүй тэр саксыг тоглож байгаа энэ тэр гээд ер нь бол төгсүн л гэж одоо Монголд хэн байх угаасаа би харахад угаасаа гэдэг жоод угаасаа нөгөө 10 жилийн өмнө санчир том хоёр л аваад явчихсан сая ингээд юм дарахад бас нөгөө юм байж л байгаа юм тэ ер нь бол тэгэл Одоо ч тэр чинь асуудал бас явж байгаа шүү. Яг уу Том гэсэн дэ мундаг тамирчин тийм. Гэтэ Том бол бүр айгүй тийм нөгөө өөрийгөө дайчилчин гэж бэлтгэл хийж байнгын юм нөгөө бэлтгэлийн циклтэй ингэж авдаг юм багхгүй. Тэгээ одоо бүр ингээл за би энэс илүү их хэвээр ингэх хэвээр тэгх хэвээр гэж бэлтгэл тарсны дараа хүртэл ингээл байнга жим руу орно. Ингээл өөрийгөө ингэ дандаа дайчилчин гэж хамгийн маань бэлтгэж хичээж идэг. Тийм. Хоёр өөр төрлийн юм багх гэдэг шүү. Манай одоо хоёр найз чинь тийм. Тийм. Тийм тийм ялцгүй супер тамирчтай ба тэрнтэй бол марах юм байхгүй. Гэхдээ нөгөө аль ямар супер тамирчин дутагдлаа тал гэж байдаг байхгүй. Тийм. Тийм. Майкл Джордан дүрлээ асар олон дутагдлаа тал байдаг шүү дээ. Амар юм шүү дээ. Тийм. Тэгээд нөгөө сэнтрийн дутагдлаа тал нь юу вэ л гэдэг байхгүй. Тэр. Хэр ууж ах юм гээл. Үгүй яах вэ? Дутагдлаа тал гэдэг л хоёр нөгөө нэг ууж иддэг үү гардаг уу шоуддаг уу энэ төр гэдэг л юм байна. Үгүй шоу битэр шоу битэр. Дүгүүсээ сэнтрээр овголт юм билээ л дээ шоуж. Шоу гэдэг нь ч юусоо шоу гэдэг ч юусаа санскритээр ингэж юусоо унших юм юусоо. Санчир гэж байгаа юм байна. Тэгэхээр тий, тэгэхээр чи. Экос. Эрүүл амьдралын ус. Би нөгөө домог ушаараа биш нөгөө бүр нэг домог мэт яриа хэлсэн хөр. Багууд ингэ бэлтгэл хийж байгаа юм байна. Амар зал нэг бэлтгэлээр нэг тоглолтын өмнө бэлтгэлээс санчир зүгээр нөгөө контр бууж чад чад арын лигийн тоглолтод оролцоод тэгээ арай хэдж ийн мэдж ийн гэх нэг нэг юм домог мэт ярэнүүдээс там дамжи яриа. Тэмэрхүүм сонсч байсан. За яа штэ ер нь бол яг л мань хүний байгаа байх. Ер нь би бол одоо наадах ч юм заяа нүдэрэ харсан л та. Нөгөө 21 аймгийн юугаар нөгөө биш нөгөө Абухартумны Спартакат гэдээ болоогүй юу? Тэгээд орц тогсон штэ. Том санши бид чинь нэг агуулаад байгаа нөгөө тэгээд бид чинь дэмжиж байгаа нөгөө тэгээд тэгээд чин яг финалын тоглолт нь хоёр тоглоод хагас нуулаан дээр тоглоод дараагийн тоглолт нөгөө оройн шууд финалд залгана гээд нөгөө тоглолтоо хүлээгээд тэр тоглолт нь тэр хооронд ч хүн амардсан шүү дээ. Тэгээд яг л тав таваараа контр төчдөг юм байна лээ. Тэр аюугаа контр төч амарч байгаа тэгээд шууд тоглосон л тоо. Тэгээд тэр бол яг ингийн ер нь аюу их тэр контр төч шүү дээ. Тэгээд яаж ч тэрэн дүр нь чаддгүй юм байхгүй тэ аюу ядгаа тэ. Үзвэлэн гитар тоглоно, дуулна, контр төч гэсэн ядгаа тэ зүгээр бүгдийг тагтаа тагтаа явчихчихээ. Тэр нэг спортын дэг ортон дээр үүчлээд нэг насан туршид бол сайн аврагчлаа тэр тэмцээн болчихсон юм. Тэгээ би тэр нэг тэмцээн тоглолцоод тэгээ нэг орой өдөөс хойш тоглолтгүй ч байлаа. Амарчсан спортын дэг ортноор ингээл нэг улсын аврам агуулгаар чинь 3-4 хоног тэндэл өнждөг шүү дээ. Явж болохгүй яаж болох. Тэгээ ойлоо ойж сойло мөнгө болцсон.
Дөнгөжл нэг 10-10 оны нэг 2 ихтэй хөхтэй. Аха. Хойло мөнгөгүй болцоод өгдөг. Өсөөд өгдөг. Яаж хоол өгдөг үгэл байжсэн чил. Санчирдаг чинь. Хүч тэр боогийн баг ер нэг баг тоглолц. Манай нөгөө хин Батэрдэн мэдэн шүү дээ. Аха. Батэрдэн тэр хоёр нэг баг тоглолж байсан мó яасан тэр хоёр хамт байжсэн. Тэр хоёр байж чинь. Наад хоёр чинь контр мотор тоглоё гэдэг юм аа. Наад хоёло тэр хоёрыг усъя гэдэг. Аха. Тэгээ нөгөө хоёрыг яагаад чи тээ? Боцод үзье гэдэг. Тэгэхээр би чинь контр мотор баахгүй шүү дээ. Тэгээд яасан чинь очоод за юу авах уу? Төөр болоод би болоод боцод үзэх үү гэдэг. 20,000 төгрөг төлөө тэр үчи 20,000 төгрөг чаас нэг хоёло хоол аваад ичдэг юм уу. Тэгсэн нөгөө хоёр чи хоёло би төөр хоёло болох юм уу? Чи подмод авахгүй үст дээ гэдэг. Нөгөө хоёр чинь чи ганцаархнаа. Тэгээд под авахгүй тий. Тэр би төөр төөх гэдэг юм уу гэж асуудаг байхгүй. Тгий гэдэг гэсэн чинь тгий л аамд гэдэг 20,000 төгрөнд үзчихэл та. Гэсэн тгий гэл нөгөө хоёр чинь. Тэгээд аккуз ороод ордны ажилт яг нэг PC гэдэг гэсэн. Тэр худалдаа модалтайныхаа өөртөө тоглолт өгсөн PC нөх. Тэр санчрын мэддэг нэг. Яг худалдаа PC гэдэг үү? Тэр лөө ороод ерөөс нэг 20-30 минутын дотор л хусаач. Ингээд л гараад. 20,000 төгрөг аваад хоёр. Худалдааны ард. Гуанзанд очиад тэр нөгөө оюутнуудын иддэг нэг өгөөчжил үү? Өгөөчжил. Тэр лөө ороод тулт ичт 20,000 төгрөг. Чилтөө хоол аваа цөө хоосон мосоо тест бүгдийг авцаад идчихэж байна. Бүгд өдөө хоол авсан байна. Тэр 7-8 болсон байна. Тэр угаасаа өгөөжийн хөшрөл ойднууд донд алдартай байхгүй юм. Тий. Үнэхээр алдартай. Одоо 20 хэдэн жил болж байгаа шүү дээ, үгүй юу? Аа. Тий, аймаа. Сагуу гин юм дээ. Худалдаа гэдэг худалдаа худалдааны хөшрөл байхгүй юу? Тэнд бүр ТС-ийн энэ худалдааныхын энэ багшийн дээдийн бүгд мэдэн тэр газрыг одоо байгаа юу? Байгаа. Нэг юм нэг контейнер хууд яг нэг дунд нь ингээд тавьсан нэг дан байсан тий. Контейнер ингээд гадна талаар нэг блокер гүрсэн ч юм тийм. Нөгөө юм нөгөө юм нэг гинэ тийхгүй. Бүр 3 хуршир идэж бардггүй юм уу шүү. 3 чи юу юу авсан гэсэн бэ? Тэр баг нэг нэг шүлттэй бол баг нэг нэг цөв мөн бас нэг ганц гоос мосолт авчиж байгаа байхгүй юу? Тэр үед чинь нэг 10 оны 20 мянга чинь бас их байх шүү дээ. Тий. Тэгээд тэр чинь яг хуу ер нь ойтнууд зориулсан бас нэг хямд үнэтэй газарлаа ингээд орохор чинь хангалттай. Тийм ээ ер нь тийм нэг аттай. Мөндөрч байсан юм. Боцод бол чиртаа чамаа үүсчихээ гээл. Тийм яг тийм дээ шүү дээ. Өөрөд үүсэлдэг. Тийм үгүй ээ. Боцод бол чиртаа чамаа үүсчихээ. Чиртаа чамаа үүсэх гэдэг тийм. 13 тоглоноо бид чинь тэндээ тоглоноо санд нэг дүүнэс тэгээ тоглолт шүү. Та нарын дээр 13 яриа мэрэж үлдэл домш гэл юм байна. Тэгсэн экс гээл ерөөсөө. Дүүдрийг бол бас тэнийг болгоо шүү тийм. Тэн өнөө шүлтэг. Тийм манай экс ус ямар ус байна вэ? Гастаг гэж. Энэ нь ноочтой. Энд шүлтэг. Юу шүлтэгтэй дүмжлэгтэй энэ но хамгийн шүлтлэг ихтэй бас гээд яг л бас эрүүл мэндэд цаа. Эрүүл мэндэд бас биш пепсиг өвчөө. Гасан сурсанаа. Энэ нөгөө нэг сая юун дээр чигчээ баг дээр экосиг нэлээ яасан шүү дээ, эргэлсэн шүү дээ. Нөгөө хоол зүүж ажилласан. Гэвч нөгөө нэг юу гэдэг лээд нэг pH 8 чөлөөдөд тийм стандарт гэдэг дээ. Яг нөгөө тамшигтад ингээд хэрэгтэй усаа гэдэг. Юу ажил хийлээ? Энийг айгүй их яадаг болсон юм байлээ, хэргэлдэг болсон юм. Манай багийн хоол зүүж усаа гэж хэлээ. Шууд орж ирэл. Тэгээ нөгөө нэг спорт бундаануудаас гадна заавал юм шүлтлэгтэй юм ус хэрглэж явах хэрэгтэй энэ гэдэг. Одоо ч юм тэгээд юм хөвчөөд шал өөр болсон юм. Бид нэрийг анх ингээд сарц тоглож байсан муулж байсан үед ч юм бол одоо тэгээд крадны усаас буугаал тэгээд л хараг тийм. Тэр чинээс хандаа. Крадны усаас одоо өөр болсон л доо юм өөрчлөлтсөн. За мөн нөгөө гоё юм ингээд нөгөө саксныхаа хүрээллийнхэн дээр ингээд саксныхаа талаас цанцэр манчрын нөгөө үлгэр домог мэт яриа ингээд яг үнэн бохгүй. Би зөвөр үлгэр домог мэт гэдэг бол үнэн бохгүй. Би зөвөрөө сакснаас ямар тийм хол хүн биш тавиад юугаам чи үнэн л дээ. Хүзэр дээр яах вэ? Бас очих уу? Хүзэр дээр гайгүй. Хүзэр дээр ч бас тэгж амархан ялгадна гэж баах. Хэдэн дүнэрс юм гав штэ. Тэр чугаас өгдөг юм шиг байла тэ. Хүзрийг бол оо та баажи хаал мэдчихэж байгаа. Би чинь нөөрэө хүзэр. Бид чинь нийлээд нийлээд дүүнэстэй нийлээд зөндөө тоглоноо. Зөндөө тоглоно шүү дээ. Тоглоод тоглоод хүзэр тоглох юм гэж үү тий. Тий. Хүзэр тоглодгоо гэж худлаа ярьж тэгэж. Яг дүүнэстэй нийлээд тоглол зөндөө тоглодог гэсэн юм чи тий. Том энэ санчир муушуу эдэртэй чинь нийлээд мэдчихэж. Өө тэг жоохон нэг зав гарангуут тэгэл 13 сууч тэлсэн юм шиг. Ер нь тэгдэг шүү дээ. Нэг жоохон юу гал. Тэгэл зөндөө тоглодог тий. Ер нь ихтэй аттай шүү санчир. За тэр юу а нөгөө чиний талаар одоо жоохон ярих хэвээр байна. Тийм. За яг одоо даахаа даахаа миний талаар ярих гэж болсон дөө. Санжир ярьсаар одоо дуусан жаах. Гүү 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 тийм байхгүй. Санжир дээр санжир явах бай. Тийм болно болно. Болно. Тий одоо болно. Одоо одоо өрнөөс асуух гэдэг юм. Ягаад ер нь юу гэхээр өрнөн билгийг ярилцгийг гэсэн байх хэрэг ер нь бол чич нөгөө Монголын загсан мэдэн дээрээс нь солонгосын загсан мөнгө мэддэг хүн байхгүй.
4 жил тэнд сурцсан. Тэгээ би нөгөө жоохоо ер нь монголчууд мэднэ. Солонгосын энэ кинонуудаас харж байгаад ер нь бол диктатур амир өндөртэй. Тэр диктатур нь одоо ингээд цагийн хэсгээр зөөлрж байгаа боловч одоо хүртэл байдаг гэдэгт бол итгэлтэй байна. Тэр чиний үед диктатур ямар байсан? Ер нь тамирчин оюутан байхын тэр ялгаа нь. Яг уу солонгос чинь яг намаг байх үед бол яг уу зүгээр нэг сургуулийн ингээд нөгөө цагсан мөнгөний багийн тамирчин цаа бэс бодол юу хөлбөмбөг алин цаалгаа баг. Сургуулийн багийн ингээд тамирчин байх юм бол ачаал цух шаардлагагүйсэн. Оо тийм үү? Тийм зөвхөн нөгөө нэг хавар намрын шалгалтанд ордог. За шалгалтын өмнөх нөгөө нэг бидалтуудынхаа нөгөө нэг юу гэл хийдэг. Тэгээ ороод нэг юугаа шалгалтаа өгөөл тэгээд яг дүн нь бол одоо мэдээч хэрэг нөгөө нэг хичээлийг үнэн чинь тэгэл унжил таарч тээ. Дүн дээр нь яг сургуулийн нэрийг гаргадаг гэдгээр ингээд дундш юм дээр яваад идэг. Ингээд юунаас шумнаас доош унжихгүй. Тэгээд ингээд дээш нь шумнаас нь дүнгэж дээр ингээд гаргаад ингээд тавьчихдаг. Угаасаа хичээлийг хямрч боломж байхгүй. Ягаад тэгэхээр өдрийн 3 бэлтгэл юм. Нэг бэлтгэл нь 2-оос 3 цаг. А тэгээ өвөл нөгөө нэг солонгосын нөгөө оюутны лиг чинь нөгөө үлрэл нь дуусчдаг байхгүй. Тэгээ дуусан гол өвлийн бэлтгэлгээд 2-оос 3 сар юу хатдаг. Жижүүд очих юм арай нөгөө нэг дулаан далайн эрэгтэй газар дээр очиод 2-оос 3 сар бэлтгэлгээ алах болчихдаг. Тэгээд өвлийн бэлтгэл хэлэхээр чинь нөгөө үүрийн бэлтгэлгээд нь бичдэг байхгүй. Өдрийн 4 бэлтгэлд болчихно гэсэн. Аа зөв байлаа. Тэгээ ингээд явчихаар энэ бол нэг ахтар нөгөө хичээл рүү бол анхаарах юу нэ боллоо айгүй хэцүүд гэсэн. Аа тэгээ юу нь бол одоо бол шал өөрлөлтсөн мөлий. Би сая чигшээтэй зүг сургууль руугаа очилаа. Манай сургууль ерөнхийдөө нэг заал малаар нь ингээд бэлтгэлийн заал малаар нь хангаад цаашаа нэг тоглолт багуудтай тоглох нэг зуучлал мачлал юм. Манай сургуулийн энэ төр нэг спорт хариуцсан захирлын ерөнхийдөө ингээд зуучлалж өгч ингээд яасан байхгүй юу? Шигшээч нэг. Тэгэд явхад бол одоо шал өөр болсон. Та нарын үеэс шал өөр болсон. Одоо заавал суун. Тэгэлдэ. Хичээлдээ заавал суух хэвээр. Одоо нэг Америкийн нэг коллеж учраас ингээд хэдэн оноос дээш ингээд авч ийж сургуультай ингээд үлднэ. Багтаа тоглохын тулд хэдэн оноос дээш ингээд авах хэвээр болсон. 7 хоногт ерөөс 4 бэлтгэл төлцөж гэж байгаа. Тэг. Гэхдээ тэр бэлтгэл бол амар чанга бэлтгэл үстэй. Юу нь бол бас шанц сорьё штэ. Шанц сорьно бас задуур амсна. А тийм тэгээд тэр чинь нөгөө яг тэр үед чинь нөгөө солонгос хүн бол ингээд нөгөө цодчихэж ойлгодог гэдэг нь хилцээдэг байхгүй солонгосчууд юу. Тэгээд заавал одоо нөгөө маханд одоо монголчууд нөгөө махтай ярина. Зовлогтой ярина. Тийм зовлогтой ярина гэдэг үг үүдэг шүү. Тэрнтэй адилхан нэг солонгос хүн бол зодуулж иж ойлгодог гэдэг тийм хилцээдэг. Тэгээд тэрийг ер нь бол агиух баримтлагдаг байсан үе байхгүй юу. Тэгэл одоо юу гэдгийг жоохон ингээд нэг бэлтгэл дээр ингээд нэг удаан гүдэг ч юм уу тий. Тиймэрхүү юм болох юм бол ер нь бол багарал цолно. Яг зүгээр нэг хин нэг ингээд онцлж аваад юм чи удаан гүлээ гэж ганцхан тэр үнийг яахгүй багараал нөгөө нэг бейсболын хаягаар цохолно. Хариуцлага өөрөө тааш багараа. Тийм. Эсвэл ингээд нөгөө юу хаагаад ингээд доош нь тонгоолоход ингээд 10 минут ингээд цогсоочдаг юм аа тиймэрхүү юмуд шитгэлүүд ингээд амсаад явчих. Ер нь гэхдээ тэр засгал бол нөгөө Монголын миний хэлэхэд нөгөө ер нь чанга байдаг гэж бид нар ярьдаг байсан шүү дээ. Гадна тэр тусмаа нөгөө пак вакцин дэс юу ч гэсэн айгүй ер нь бэлтгэл айгүй чанга гал ер нь ярьдаг ус мөсөгч тэр гэдэг. Тэр бол нөгөө энд байдаг дасгалаас бол шал өөр тоо тийм юмуд хамгийн хүчтэй ч юм уу юуны аль тал дээр нь илүү анхаарч байна юм. Ер нь нөгөө нэг гүйлтэнд авиг толгуурсан сагстай шүү дээ. Солонгосч юм бол одоо юу гэдгийг ямар ч гэсэн гүйч чаддаг байх хэвээр тий. Сагс мөнгөний тамирчин бол гүйч чаддаг байх хэвээр. Тэгээд шилэл зайтай байх хэвээр гэдэг л ер нь зарчмаар байдаг. Тэгэл ер нь ингээд харж байгаа солонгосч ингээд өгөөл кат тий. Тэгэл тэндээс нэг нь салраа шийддэг нэг тийм сагс мөнгө шүү дээ ер нь бол. Аац хүн угаасаа нөгөө нэг юугаар хүчээр угаасаа ингэж нөгөө тэлэлхэхгүй тий. Тоглолт чадахгүй юм чинь бид нэр хурдан багс хэвтэй мэн. Аа холын зан шидэл тий оновчтой ингэ болгодог байж гэж бид нэр дэлхийд ингэ амжилт үзүүлэх юм гэдэг юм ийм л юм баримжилж явдаг юм шиг санагддээ штэ надад л тий. Тэр нөгөө сая инхээ одоо мандат кинон дээр нөгөө гарч байгаа нэгдүгээр анги дээр гарч байгаа хэсэгт Батбаяр одоо солонгосын лиг тоглож байгаа Батбаяр ингээд би бүр ингээд задуураас болоод ингээд бүр шантраад ингээд болгож байгаа үед ээж маа намайг ингээд тэвчээ эцин үзээ гэж хэлээд тэвччихээ цаа ингээд хэлчихсэн. Тэр угаасаа нөгөө солонгосын задуулж жаалгна гэдэг философи нь одоо ч хэвэл байдаг л хаалт тий. Тийм яг гоо Батбаяр ч бас яг нөгөө нэг хэнийг бэлгүн битэрийг байх үед яг тэр цаг үед бас яг бэлтгэл хийгээд эхэлсэн байсан хөх юм л. Яг би бол урд нь нөгөө Батбаяртай энэ таарч байгаагүй. Бэлгүнтэй нэг таарч исэн юм билэ. Тэр чинь нөгөө солонгосч явчихад нөгөө
баг сургуулаас нөгөө баг сургуулийн 6 жил биш тээ. Тэрнээс нь аваачаад ингээд бэлтчихдэг юм. Баг сургуулийн 6 жилдээ нөгөө одоо баг сургуулийн хоорондох тэмцээндээ тоглоно. Дунд сургуулиудын хоорондох тэмцээнд орно ингээд ахлах сургууль, их сургууль явцдаг. Тийм байсан юм. Тэгээд яг хуу тэр үед одоо юу баг сургуульд байсан юм уу эсвэл дунд ангид орсон байсан юм уу тэрийг нь сайн мэдэхгүй. Ямар ч гэсэн томт нэг таарч ирсэн гэд сүүлд нь одоо томдөгч ирсэн. Тэгэхээр бас нөгөө битүүрийн цаг үед бас тэр юмигтийн диграммыг үзсэн л хөөхдөг байгаад байна. Битүүр чинь тийм. You be a hero. You can be a hero. Тонот миний акапелла мистер Сент Пи. Шарвах. Тэр үед Баянзүрх бүс багийн тасгалжуулагч байсан баха. Тэгээд Том Солонгосоос буцаж ирээд Баянзүрх бүсд ордог байхгүй. Тэгээд юу ачиж гэдгсэн чинь тухайд хэлчихсэн. Амар их задуур амцсан юм шиг байна. Нөгөө юу ячиж гэд. Нүднийх нь харцнаас нөгөө нэг ингээд тийм нэг жоохон имэйлт орчих гэд. Гэтэ энэ одоо нэг жил хоёр жил өнөр энэ хөхт уус ингээд тий өөртөө их хэтгэлэн сэргээд энэ бүр хэднаа гэд хэлжсэн. Яг л нэг хоёр жил өнөр хэдсэн л та. Нэг хоёр жилийн дараас эхлээд чи одоо 8 он юм уу? Илээд санаг бол битүүр 10 онд ирсэн. Харин тийм солонгосоос. Уу за тийм 8 9 10 он мэд болоочлаа. Тэгээ 10 онд ирээд Баянзүрх бүлс чинь гэсэн дээр 10 11 онд л орчихсон багш шиг санагдаад байна тий. 10 онд ирчихсэн. Яг уу нэг одоо ингэ нөгөө юу шиг тэр кинон дээр гардаг чинь ингээл баанг ингээд нэг зодуулаад ингээл лах нь бас өрөөсгөл шүү дээ. Ер нь бол тий. Яг уу мэдээж хэрэг дегрант ер нь бол нэг хагас жирэгдчихлээ байталтай тий. Тийм байсан. Яг уу зүгээр битэр чинь нөгөө нэг нааша ирэхийн өмнө нэг жоохон форм утаа ирсэн байхгүй юу? Ер нь бол шоуд чинь нэг актер нөгөө нүд мүд нэг гитсэн дээ биш. Нөгөө битэр чинь нөгөө сургуул муруулаасаа ингээд болчингуудаа. За яаж одоо бас нэг гэрл угаа ярих гэж байгаа юм. Хаос ярих гэдэг. Нэг 5-6 сар тэнд чинь ажил хийгээд. Ер нь бол сагснаас нэлээд холтсон байна. Ирсэн тэгээд. Би бол Томийн трийг бол нэг жоохон формгүй байсантай холбоотой л гэж боддог. Тэрнээс бол нэг актер нөгөө хүний зүрхэнд ортол айж байгаа. Биш тоёр одоо наач ч гоё юм ярьж байна. Я чи яг гоё юм шиг оруулаад. Бүх хөдөлтөн 6 сар. За. Суудаа залуу хүмүүс хойлохна. Ажил дээр лаалттай болж байна. Мөнгөтэй боллоо. Орой олон сөөж өгдөө тэлэх баг. За тэр үед юм нэг цагаан мөнхгүй. Цагаан мөнхгүй сөөж өмөөж үү тэгэл нөгөө. Тэр юу солонгос тэр нь хэр бүжгнүүлж яваад хоёр юм яг тэр үед. Гэхдээ солонгос ч юм нэг актер одоо монгол шиг ч юм ингээл гараал хүн амтантай уулзаад тийм юм бол байхгүй шүү дээ. Одоо жишээ нь битэр чинь зүгээр ажил хийх гээд бүр тэр нэг юуны сувон гэдэг хотын бүр нэг хөдөө газар нэг юм дээр одоо монголоор бол нэг баг дээр нь л очиж байгаа байхгүй. Тэгээд нэг тэр аваарын амир бол үн үйлдвэрүүдэнд юутай. Тэрэн дээр очиод ажил хийж байгаа л нэг 5-6 сар гээс нэг 5-4 бичл хайр хийж байгаа л хүмүүс байхгүй. Тэрнээс нэг ингээ нэг гараад шоудаад ч юм уу ойтон багтаач гэсэн дээр тэгж гарч орох нь цаг. За тэгвэл яг одоо орны жоо наашлуулчих л да. За Монгол ирлээ. Сагсан бүгч одоо ингээ хүн болгон ингээ сагсан бүгдүүд хойсдох тухай залуу хөл. Өөрчлөж бүгд очиход үздэг штэ. Эний тохтолтыг үзээгээл хэвээр. Тэгээ өө цааш нэг хаа нэг өрнөн бэлэг ирсэн штэ. Ямар нэг нөгөө аймаг өндөр гой залуу очиж хаачаад дуусгах штэ чи. Тэгээл яг тэгэд ихэллээ. Том тоо чин тэгээл ороо ваа яа. Яа ер нь яг яаж юу? Арай мөрөд тэгэл нөхдүүч ингээд нэг баг бичиг өрцсөн байж гэдэг үстэй ингээд тэгэж. Өрнөн гэх. Гүгт тийш тээ. Ер нь би бодлоо юм ярьж байгаа штэ. Ер нь тэгж дэмжиж үздэг үсэн штэ. Ер нь нөхдүүч дандаа ингээд өнөөдөр тэрийг үздэг. Тэгээд нөгөө тэр хүнийг дагаж тэр багийн дэмждэг үсэн штэ. Тогчийн дагаж. Тэр чинь үнэн штэ. Тэгээд тэр үед яг ингээд чи ирэл гой залуу чи ч одоо хэзээ ч мухад залууд орохгүй штэ. Манд зэнийг утах юм бол. Ялт малтаас бол. Тэ? Баярлаа. Баян санамж чи баярлаа. Тэ ялт малтаас бол. Надас их жоохон илүү ялтаас нь нилээ илүү. Тийм үү залууш гэж чи. Тийм ялта я хойгатад бүр хайцчих. За тэгэл юу асуух гээд байгаа бол ямар их өс. Тэгэхээр хамгийн гол оршилтой байдаг гэж байна. За за за. Хамгууд яриач юу хамгууд оршилтой байдаг гэхгүй. Тэгэл бужинуулчихсан багтай бодвол те. За худлаа явахгүй шүү бужинуулаагүй би гардгүй байсан юм эсэ гэж худлаа явахгүй шүү чи яриа. Гэх намаг бол тэгээд түм мэдэн дээ. Гардуулдаар ингээ явж ийсэн баар савнд байсан октод ингээ даваал явж ийсэн тэр гээд бол хүн ярихгүй байх намаг гэд би бол хоёул дэг нөгөө баар байснаар нь томоо явчих л да. Том сочроо яриа л. Томоо л ярьж байгаа. Тэр хүмүүс ч юм бол одоо за чи хамт явж ийсэн ачид дуудлаа яриа. Өөр хүмүүс байлгүй. За чи бид дуудлаа яриа яачих вэ? Яах гэсэн чи бас хам баарнд ороод том үлдэж болно. Хам баан дээр чи үргэлжлэнд нь яваад хоонд авчиад өгсөн байж болно. Зөндөө тохол байж болно. Чи бидний бодлоо яриад яаж чадсан. Гэтэ нэр намайг нэг бааранд явчихсан гэж нэг хүн сонсохгүй хаа. За караоке яг гэдэг юм.
За за барын бол чи яхаа лаач за кафе яасан гуанз усан чи яадэ гуанз бол бай байж л байгаа шне тэр чи бай гуанз дотогч огтуд хоол иддэж шне чи ч одоо илчүүд гуанз гэж орсон шүү дээ тэг яг зүгээр одоо нэг ах тэр нэг юу авах гээд одоо нөгөө таны асуулт нь ингээд нэг зүв юм болох гээд байгаа ч яг би өөрөө нэг ах тэр тим юм нэг автаж нэг явж байгаагүй юм шиг санагдаад надад яг зүгээр би ч ингээд нэг ирээд нэг удаагүй их нартайгаа танилцаал тэгэл аа за за яг гэр бүлийн амьдралаа ингээд цохоогоод ингээд хэлчихсэн онгоцны буудлаар танилцсан юм уу тэгээ буугаад үгүй яг зүгээр ирээд нэг жилийн дараа танилцсаж байгаа юм л тэр жилиг л асуугаад байгаа юм байна тэр жил л ядаж тэр жил их гол жил байгаад байгаа юм байна тэрээс хойш яриад угсаа нэмэггүй минут тэгээ бүхэн бацруунд орсон тэр жил яг яасан бэ гэж бодож байгаа. Одоо чи ингээд нөгөө ихнэртэйгээ танилцсан ингээд танилцсан чи бас нэг жоохон юу ихтэй байхгүй юу? Жоохон нөгөө дасаа сургуулилт тий зөндөө юм. Өгтөндөө танилцах яаж яах вэ тий? Зүгээр танилцах хэцүү шүү дээ минь дөө. Нэг жил бас ингээд жоохон юм үдчихээ тэгээ танилцсан л да. Худлаа ярихгүй шам уу болно. Би мэддэг байгаа байхгүй тэр чи. Би сонссон байхгүй тэр чи. Окей. Нэг сонссоод ах юм бол байхгүй хөөх. Би нарийн ярьсаа. Гүү ярьсаа. Том бо чам бол амар одоо ингээд зохиогоо таны асуултанд өө би алддаг байсан гэж ярих гэхээр надад ингээд санаанд юм орж ирэхгүй л байгаа даа л та. Том бо чам бол энэ жилд бол алсаа л гэж хэлээ. Тэгээ тэрнээс зараа шүү болчихсон гэж хэлээ. Аа манаа хүн тэгж ярихгүй те. Намаг хамгийн сайн мэдчих хүн ч ер нь бол том шүү дээ. Хамгийн сайн яг тэр юм харж явахд бол аюу тийм томоотой царайтай хамгийн зөвөн гарчтай л гэх тэгээд л. Гэхдээ мэдхгүй мэдхгүй би одоо худлаасан ч юм аа. Тэр өрнөний талаар би бол элдэв юм сонсож байгаагүй. Угасаач дараа. Тийм чи тэр жил зүр хамт байсан томоос гусчаад гусчихлаа. Одоо тэр чинь том ч юм бол одоо өөр хүн шиг нэг зөвхөн мохонгүй байсангүй тэгээ одоо байсан л хэлгүү залуу юм чинь. Том тэр чинь өөр багт байсан. Тэр чинь нэг ирээд бол хамт тоглоогүй нэг олон жилийн дараа. За танаа багтай хин юм бэ? Яг тэр нэгсүү юу л нэг мятын шохруудын дараа. Манай багч ийм багхгүй юу? Яг тэр жил чинь нэг шоу 10 үед өгдөөсөн юм. Биш. Аватар гэдэг баг ордог байхгүй юу? Анх удаа нэг 3 легонор авчирдаг. Мань мэд чим бол юм модны биш шүү дээ ер нь бол. А нөгөө химэн нэг нөгөө Кимарли тэгээд нөгөө хин Джефри энэ тэр гэж байна. Энэ урд нөгөө одоо хятад дараа нь байгаад байгаа тийм тэр мэрсэн. Яга яг юм болохгүй юм бол гэсэн чи угаасаа бид нэг өдрөөс хардаг байсан. Тэр нөгөө нэг легонороодыг л ягаад гэдэг ус үгүй байхгүй тэр чинь анх удаага нөгөө нэг легонороод ирсэн. Тэр хэдрийг араал ваа гэдэг. Наан нь би нэг 20 доо 10 үдэн самбар тунчлаа л гэдэг. Намайг ерөөсөө хүү яа гэдэг үйсэн л үгүй байхгүй тэр чинь. Оо тийм байхгүй. Харууд угаасаа бүтэхгүй гэдэг чинь цаад шамруу басна. Тэр үед чинь харуудыг бүтэхгүй мэддэг байсан юм чинь. Тэр чинь Джефри жирээд тест од болсон. Тийм од өлгөө байт энэ. Ер нь бол тэр чинь одод. Тийм. Гэхдээ тэр чинь бас тэгээд за энэ харууд надад олдохгүй маа гэж шамруу явах юм зөндөө байгаа шүү дээ гэж хэлж байхгүй. Одоо нэг яг үнэндээ одоо танд зориулаад би нэрээг гээд ингээд ярьчмаар байна. Яг гэхэр яах юм бол танаа багт яг хин юм бэ гэх юм. За ирчүүдээс нэг гоо ярьдаа нэг гоо монголчуудаас гоо ярьдаа танд яг хин юм бэ гэх танаа багт. Чи 20 оноо 10 үдэн самбар дунджлаад байдаг. Өөр юм бэ танаа багийн одоо яг манас хэгий байсан. Сэрдэн байсан юм. Тий, сэгий байсан. Тэгээд сэгий тэнд автар төлөө. Автар битэрч хамт нэг жил тоглосон шүү дээ. Тийм үү? Тийм үү? Сэгий чинь угаасаа автар яг үнсэн гарааны алба учир. Өш хойлоо сэгий гусгүй. Гоё. Манай сэгий бас ярэ өвөө байхгүй тий. Тэр бас өвөө байхгүй. Сэгий чинь бас хэцүү тий. Бас ярэ байхгүй. Мүлжүр байхгүй. Мүлжүр. Ямар мүлжүр байгаагүй. Амнаас нь уунахгүй. Илдв хийтэв үл хийхгүй байх тий. Ууж идэхгүй. Тий. Ер нь тэр шүү дээ. Сэгий тий. Тэр юусэн санчилсан. Юусэн гурван нөгөө хоёр л шиг орж идэв. Юусэн гурван хүн байгаа. За нөгөө муусуудад нийлээ. За тийм гурван. Юусэн гурван байгаа. Санчил том муушуу гэдэг. Яг миний гурван дүүлдэ бастал гурав мэднэ шүү дээ. Тэгээд яг бүтгэхгүй гурван дүүтэхгүй байх гэсэн хэрэгсэн. Яг өнөө бүтгэж жоохон байж байгаа. Баажаа яг 13 байна уу гэж хэлээд байгаа. Жоохон байж байгаа л ихлэн дээ. Жоохон байж байгаа. Баажаа яг бооц. Том наттай дандаа бооцоо тавина. Аханд хооч гэдэг. Айгу яндаг бодоо. Би том өөр хитэж мартдаггүй. Зүгээр ингэ тоглож байгаа нөгөө магаш нөгөө юу яд өөртөө тоглох гээд финал гарцсан. Тэгэл гараа 7 дахь тоглолт болж байгаа гот үдчин гот зүр араас ингээл бажихаа гэх юм гэсэн чинь. Тайх юм уу гэдэг аяатгаад үү дандаа очиж дээд. Тэнгүүд би хүрдэгдээ чи алийг авах нь гэсэн чинь. Энийг авчих. За би нөөт гэдэг. Тэгэл очиж дээд. Оо гэж үр яаж сүд нэггүй удаа надаас мөнгө авч утсан том. Нэггүй удаа. Тэрэн тэр нөгөө лекс юу хоёрын нөгөө Godest State-ийн нөгөө плейний тоглолт байна шүү дээ. Тэр ардсан чи мөн хогчд сүүл тэгээд яг гусуулах шиг байсан шүү дээ. Тэгээд хавгууд юм яга ачлаа гэд. Тэр мөнгө өгөөгүй гээл юм яриад лээ. Баазах. Тийм байхгүй. Тэр мөнгө дөрөө өгдөг юм уу? Тийм байхгүй. Тэр чинь утгаж удлаа нэг. Өөрөө өгдөггүй шүү дээ. Би нэг би яг ярих юм бол яг наадгүй дугаараа өгдөж амжиг бол тэгээд тэрэн дээр орсон юм уу? Ораг уу. Ой, за би шууд гэрч. Яг ингэж ярих юм бол буруу тааш шүү. Өгдөж өгөхгүй гэж байхгүй. Өөрсдөө яг байж гараа хаа гэдэг юм уу? Яг ингэж өмнөх дугаар дээр яг өмнөх дугаар дээр яг энэ үрэнд яг энэ сандал дээр сууж байгаа.
Манай марш мөнгө чи манда мөнгө өгөөч гэдэгсэн бохгүй. Би ч юм дуучин хэлсэн шүү дээ. Чи ямар хэлсэн юм? Байж л да. Байж л да. Тэгсэн чи. Тэрээс шүү. Гэт айгүй олоо нэг хөнгөрч байгаа бохгүй. Тэгээ би өрөөс асуугаагүй. За энэ өөрөө ингээд ороод ирэх юм. Ман ингэж байгаа шүү, тэгж байгаа шүү гэд ороод ирэх юм. Тэгэхгүй шүү. За. За би тэгвэл ингэ мэрий. Яг ийм тохиолдолд бол яг нийтдээ нэгнээс яг хэн хідэн удаа мөнгө зээлсэн бэ гэдэг тэгээ бурхан зүгээр харж байгаа бол ял бол баач гэдэг үнээс хамаагүй олон удаа дахин шүү. Мөнгө зээлсэн бэ амьдралаа туршид. Тий. Тий. Тэгээ тэр их гэсэн хугацаанд өгдөг байхгүй. Агүй гоо. Ер нь бол 20 ч нэг зөндөө бит. А би бүр муушаа дээр хэлчихээ. Муушаа сууд надад яг тэр бооцоо галдаад мууш 3 сарын дараа надад өгсөн шүү. Баримттай ярь шүү. Хоцроод гэсэн яг тэдэн удаа тэгж тэдэн удаа хоцроод гэсэн. Гэтэ тэр бол нэг суртал биш л та. Муушаа бол тий ер нь өгдөг. Гэтэ ер нь энэ дүүнэс ч юм хэцүү штэ. Ер нь их удаа шүү. Их удаа нууд. Болж гол нөгөө буцаагаад нөгөө болж гол дараагийн өөрөө бооцоо бооцоос хоол юм болгож юу ч татаж байгаа нөгөө ойлгож өгөхгүй. Одоо ингэ ингэдэг байхгүй. Одоо манай NB Talk-ийн дунд ингэ анар Орхисны туслах тасгалж байна. Манай байсаа гардийн туслах тасгалж байна шүү дээ. Би ингээд гардийн UK менежер гэнгээ авчихсан. Тэнгүүд ингээд өөр яг ингээд лигтэй холбоотой ингээд ажиллаж байгаа юм гэхээр одоо Тэнэ маань одоо лигийн нөгөө юу харицсан, урлаг харицсан продюсер нь ажилла. Тэнгүүд баажи тэнд яг ингээд албан бус статусаар яваад байдаг хөөхгүй. Тэгээ ингээд хөөхгүй. Чи яг баажи юу би асуулгууд юм директ штэ гэдэг хөөхгүй. Тэгээд би асуух гээд байхгүй. Тэр хожиг та нар энэ хүнд өгс юм уу энэ хүн өөртөө өгс юм уу гэж асуух гээд. Өөрөөс нь асуусан. Өөрөөс нь асуусан л та. Өөр болохоор юу гэж юм бэ? Харин чамаас асуусан. Чамаас асуусан. Ингэдэг байхгүй юу? Одоо нэг жил болгоо ингээд манай би энэ хүнээс юм асуусан. Хүлгүүд дээр чинь ингээд Легон руу ирж байгаа шүү дээ. Аха. Тэгэл ирнэ. Гэхдээ тэр чинь бас нэг Легон руу даа бас нэг сайн муугаар цогтлоо манаач. Аха. Тэр гайгуу дээр нь ингээд ягаад фокслоод тэнгуүтэ оролт нэг ганц хоёр тоглолт ингээд гайгуу тоглолоо шүү дээ. Одоо нодлон бол ингээд плей Тэгээ нэг факс гэдэг нэг оюун төхөр ирээд нэг факс нэг үйл гарна юутай ингээд нэг холигтой тоглолт. Тэнгүүд одоо плик руу фокусцсан байгаа даахгүй. Тэгээ 2 3 тоглолтын дээр гайгүй сайн тоглолоо. Тэгээ ясан чинь нэг манай орчуулагч руу очиод баатар чи намайг наатахантай Монголын дрик гэлч. Дрик гэлч. Тэгээ би өөрөө ингээд хэлчихсэн л хөө. Тэгээ одоо өөрөө хэлсэн бас сонь шүү дээ. Баатар чи ич. Тэгээ нөгөө нэг баатар начид хилцээ. Хилэнгөт л би наатаа чин Монголын аймар баар авч явж үзүүлнэ гэж хэл. Би өнөөр очих бүжээ. Домин за. Бүжээ бүжээ өнөөдөр за хилцээ хилцээ авч явах бүжээ. Намаг гэсэн юм нэг хойгоо яах гэдэг нь яг алыг гэдэг тохирчсан байсан мэт. Гү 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 гү. Аа за. Сайн л асууж байна л та. За би та нарыг хэдгээр болохгүй. Би ингэж ярьсан байна шүү дээ. Би та хэдэг та бол манай багийн дрэг шүү гэдэг гэж хэлсэн байх гэж бодсон чинь үгүй өөрөө өөртөө ингэж юу хэвчээ явах юм шүү дээ. Цол уншин тийм санаагийн дэрэг шүү гэдэг. Үгүй бид нарт бол тэгж дэрэг мэрэг гэхгүй шүү дээ. Бид нар ч таахгүй шүү дээ. Легонорудад л тэгээд байгаа маань. Тийм. Тэнгүүдээ ямар жоохгүй. Тэнгүүдээ за би өнөөөрөө аваа явуулчих гэдэг. Тэгээд нөө манай дасаачдаг чинь өө юу яриад байгаа юм бэ? Баач юм аа гэхэл тэгж шүү дээ. Дараагийн татгад гэж хэлчих баа тэ. Болно шүү дээ бүжээ гэхэл. Дараагийн татгад гэж. Би ч тэгж аваад гэхдээ гоё. Нөгөөдөө харуулчихлаа. Жохон их хэрэгтэй байдаг шүү дээ энэ бол. Яг нэг сэргээч нэгэж хэрэг тийм байх юм бол бас байж болно. Би уөх гээд байна ойга. Айлгч хандгаа. Өөрийгөө хүндэлдэг бүх зүйлд бэлэн байдаг хүмүүсийн хэрэглээ. Айлгч таны төлөө үргэлж бэлэн. Харин та билүү. Зүгээр зүгээр би надад ярих юм зөндөө байгаа л та яха зүгээр би зүгээр бас зарим нь болохгүй байгаа даа. Тэгээ. Тэгээ саяхан бол намайг бүрээ тэгтээ намайг тэ эргээс юм ингээд чи намайг хэлж үлдээ гэсэн яг би хотож ирсэн. Хотсон чи бид чиний төлөө юм бэлдгээд яг нэг юм асуунаа л гэдээ яалт тэгээдсэн яг энэ нэвэж л тээ. Хүчтэй төсөө. Би нэг асуух юм л байгаа тэгээд тэгсэн чи тэр л үсэн юм шүү. Тэгээд тоо чи нэгдэх юм гэсэн штэ. За за. За за. Тэг. Йоо йоо. Юу нь буруу алгаар юм аа хөх чи. Саяхан чи тэг хотлаа юм уу? Гэхдээ яасан би тэг тэг. Аага та нар энд мэдчихсэн байсан. Би зүгээр та нарыг заахад би мэдчихэж байгаа. Зүгээр зэрэг яхаа хаа. Гэхдээ ингэж шүү дээ. Чи чам ингээд миний мэдхээр одоо хамгийн мундаг англилтэй хүмүүс нэг байхгүй. Тэр л Легонор ночод би энэ багийн дрэк гэдэг өөрөө хэлчихэж болдго юм уу? Мэдхгүй. Би зүгээр нэг тийм яа дараахан юм билгүй. Тэр чинь хүнээр хэлүүлэх гэдэг одоо аахгүй тий. Одоо наадгалаа тий. Би өөрөө хэлмэр гоохгүй шээ. Тий. Тий. Тэгтээ нэг юм байгаа. Зэрэгтэй хасын үлгүүдтэй ч удаа хэдэн оноос эхэлж дийж гисэн юм бэ? Юу нэгэн дэрээ тийс тээ. Чи ч удаа хас дийж дийж л болж байгаа. Яг би ч н хас болохоор
12 онд би нэг тоглоод финал гараад нэг мөнгө медаль авсан шүү дээ. Тэгээд дундуур нь байжгаад 16 онд үлээ 17 онд үлээ нэг хөлбөмбөгийн ортон дээр бас нэг үндэсний лиг нэг хоёр лиг тоглолт гэж хэлээ. Тэрийг одоо бас яг оны хэн сайн санахгүй байна. Тэрэн дээр ч би нэг юунд дий үндэсний лиг дээр нь асаас тоглолцдог байхгүй. Тэгэд яг тэр ногноос гэх юм бол энэ чинь баг нийтдээ энэ чинь 6-7 жил хас тоглолцсон байна. Тэгээд тэр 6-7 жилийн чинь хэдэн танааг директтэй бай. А юм тэгээд тэр нэг хөл бөмбөг дээр байсан жилээс эхлээл ах дээж л гадаг. Ер нь байшлчтэй бүх ажлыг онорудад. А ер нь нэг одоо сүүлийн хэдэн нэг онор дээр бол баг уламжлалт мэйг багчлаа яах вэ? Одоо ингэ ер ингээд байгаа нөгөө өөрчлөж гисэн бохоо анхныхтай чи Майкл гисэн байсан. Тэр дрик нэрээ бас болоогүй. Майкл гисэн чи принц болж байгаа. Тэгээ Майкл гисэн чи принц болж байгаа тэгээд явж байгаа гэсэн үгтэй. Одоо энэ жилд нэг юу юм Джастин Бибер нэр гэлчих гэж байна. Тагцсан бас яг нөгөө яг нэг багийн нэг гисэн шиг ингээд нөгөө бүр ингээд сэтгэлээ ингээд зориулаа ороод ирдэг. Бенч дээр очиад суучин тэнгуүтэ баг дотор ингээд хэрүүл уурал нөгөө ян занзы юм болно ингээд уур амьсгал ингээд нэг доошлон тиймэрхүү үед дээр заа зингмээр над хару одоо юу легон руу чи ингээд нэг жоох ингээд даун болоод энэ ахнаад нэг гараад нэг нэг юу ачаа шоу удуул чи тий би одоо ингээд нэг эргэд ядс нэг сэтгэл санааг нэг үүднө болоход ингээд явах юм а тиймэрхүү үргийг бол ах бас гүцдэг гэсэн тий ер нь топ хариуц юм л хийж байна. Топ фэнүүдийн нэг шттэ манай ах чинь бол ер нь бол. Би бол аварга автынч байсан юм байна. Тэгээд тэр мөнгө медальч 2-3 удаа ч авлаа. Тэр энэч байлаа. Тэгээд тийм байх. Бажи бол олон жил юм тийм. Тэр мэднэ. Тийм. Гой яаж сайн зүйлүүд хана богийн амбассадор юм байх гэж бодсон чи фэн нэс юм уу? Амбассадор гэдэг юм уу? Өгнө гэж пүүжээ хэлсэн. Тийм. Пүүжээ. Альбиусны нөгөө амбассадор гэм өгнө гэдэг өгөхгүй байгаад гараа. Би хэлж байгаа. Яасан бэ пүүжээ? Одоо хідэн жил гэж худлаа ярихсан юм бэ чи? Гэтэ чи бол чи өгөөгүй болохоор би чиний үннийг хэлэн. Чи бол тэр 2 хоног шоуд гэж 14 хоног шоудсан шүү дэр. Цаад ирэл хэлээд. Амбассадор гэдэг юм ихгүй бол тэгэл 14 хоног шоуд. Яг Монголд одоо анхдагч нь болох гээд шүү дээ. Тэр нөгөө манай пүүжэ чим бол нөгөө ер нь бол хамгийн боловсон тий? Хамгийн шүүхтэй зүү ярьцдаг. Залжуулах шиг байхгүй юу? Тийм шүү дээ. Хамгийн боловсон. Тэгээс өшөө. Яг тийм байх юм бол 30 нэмгэлт нэг баг болоод орлоо. Би ч дасгалжуулах чинь пүүжэ манай тоглож. Тэгээд тэгсэн чинь тэр тэмцэнэс пүүжэ хасагддаг байхгүй юу? Тэгсэн чинь юух чиг гэж хэлсэн чинь өөрөлдөө юуг л байж та шүүх чинь ингээд алдааг нь үлээг нэс. Хөө харна авшуулаад юуг л шүглэр чинь бохоо авчих шиг юм. Тип миний чинь. Манайд тип миний дээ. Шүглэр чинь бохоо авчих шиг юм. Тийм штэ. Аюу боловсаар хэрцээ тав. Жоо манай бог. Тэр лиг гэдэг ямар бах байсан гэж. Мөк юм штэ. Тий. Чори мөк үзье. Чори мөк. Манай мөк. Тэгээд хил амны гүйцэтгэх хитэн байгаа шүү дээ. Мөг, пүүжэ, баач мэдээж орно шүү дээ. Оршихоо. Хил амны бол яг гүйцэтгэх хитэн багийг нээлтсэн чи. Амнд огсоорохоо тэгээд зүг. Мөг гэдэг нь мэдхүү. Энд өдөр дээр ярьжсэн баг. Тэгэхдээ хамгийн гоё. Хамгаалтууд үнэхээр супер манай мөг. Үнэхээр өөрөө очиж амжихгүй бол бүгд төрлөө. Амаараа дээмээр гоо. Үнэхээр өөрөө үгээ хамгаалтын инстинкт гэж үдэн штэ. Тэр бол бүр төгсцөд суудаж байгаа юм. Тэгээ нэг хүн ингэ гураас чиг. Тэр чинь гол голомтын тентэр цаа ч нэг ямар даатгал байлаа. Даатгалын багаас орж ирэх Монгол даатгал л дээ. Юу ч биш. Ямар даатгал л өөр даатгал байсан юм. Бод даатгал байсан байл мүү дээ. Тэгсэн чим нөхөр доор самбар доор үдэж байгаа шээ. Тэгсэн чим бүмх хараа. Дамжуулт нөө явж байгаа айлан гарчихгүй юу? Гаргаад 3-аас 1 залуу шидгэж мөнгө гээд тэр холоос гүйж ирчихэд гараа ингэ зангацсан гүйж шв. Тэр ямар хөө шидэх юм бэ тийм үү? Өөдөс юм яг чигтэр ингэ гарсан. Мөнгө яаж болсоч. Тийг яг алдчих байгаа шв. Одоо л тэр чин тийм мүл гарах юм болсоо тийм гэж шв. Юу юм уу шв. Тэр дэрсэн бол зэрлэгэд зэрлэг балмад хуучин үеийн тийм мүн л дээ. Тэрийг өөрөө ч мэддэг. Мөнхөс юу нэг олон яраг таа бол их олон яраг сурсан биз. Яг олон яраг үүссэн биз. Ахнырын үеийн тэр юмнууд ч юм бол айгүй юу шүү дээ. Одоо манай ахаа хас айгүй юу шүү дээ. Яг ч юм уу. Дэрэл энэ тэндээ сатгаад өгдөг тий. Хатгаад өгдөг. Тэр ингээд нэг ойрхон ингээд нөгөө доор тоглож байгаа хүмүүс чинь ингээд нөгөө нуруугаараа тоглох гээд ингээд оролт шүү дээ. Зүгээр сосохгүй шүү дээ. Мартлаа сатгаал эсвэл чимхээл ингээд. Зүгээр л. Одоо энэ хин цогоох нь шүү дээ маа тасалжуулагч. Цогоох ч бас амар тийм юм биш шүү. Зүгээр болохгүй. Ам нь ингээ зүгээр ахгүй. Тэгээд ингээ дажгаар нь ингээ явроод идэг. Цогоох могоох юм ингээ чөтч нур мур хөхт аягүй хөхтэй. Тийм байдаг шүү. Нахад тунд нэг тийм нэг юу бол шоколад бол байсан яг гэдэг. Бага бага. Тэр юу хүнч тэр их яраг гэдэг тийм нэг тусга хичээл өгдөг гэсэн шүү.
Саксан мөнгө ингээд юмд нь яг юм чинь. Тэр тэр тэмцэн дээр яг мөнгө бүр ингээд бүтэн булаагаж ирээ гарсан байхгүй. Тэгээд чи хэсгээсээ гарахгүй мултарч байгаа шүү дээ. Тэгээд ингээд нөгөө тайм аим офцож ингээд нөгөө бас ингээд уур амьсгалын ширүүн тоглолт болж байгаа шүү дээ. Би нэгэ шатаах чи ингээд Баа тиргүй үүдээ бэлдэх гай юм тийм хүсэж хүсэж баа гоо хүмүүсдээ нахаа явчихчих тиймээс гоё гоё мөнгө байхдаа хайртай шүү миний найз та жинхэнэ гоё нөгөө нэг сайн гомдлоод буу юм болно одоо яа та одоо яа та маань сайн чар бас юу шүү дээ нөгөө манай юм шүү дээ чөөс хөдлөр хөдлөж тэлдэг Galaxy S22 Ultra гар утсыг өдөрт 9140 төгрөгийн төлөөд PC Mall-оос аваарай. Утас 7575 3535. Манай нөгөө хин биш үү? Баг юм шүү дээ. Батэрдэн. Батэрдэн тийм. Батэрдэн чинь нөгөө амар тийм цэвэрч ахгүй юм. Цэмгэр тийм залуу шүү дээ. Бэлгэл олоод ингээл таарангууд нөгөө тэр үчин нөгөө нэг тийм нөгөө шууд бэлгэл таарад нөгөө нэг дүүш мүүшэнд ордог нөгөө зал. Уу одоо ч гэсэн тэ нэг хов шүү дээ. Тэгээ бид нөгөө сити дээр хөлтгөл хийдэг. Тэгээл бэлгэл тараал мань юм дэтла тайлал ингээл хажуудалтай ингээд зүвж байгаа л очоод нөгөө нөл өрөнд очоод хамгийн юм угаадаг байхгүй яг ингээл хөснүүдээ ингээл арилгахал нүр ам ингээл ус мөсөн ингээл янзлал тэгэл ороод тэнгүүд сажир очоод хамгийн хөлсөө очоод айцаал ингээл ерөөсөө өөрөө бүх юм ингээд хагаал пүүснийх уул бол ингээд байгаа л Уурт очмоо яаж яана мэдэхгүй хүмсгэн ингээ цангарал уурлаад буцаад гараа. Очоод угаачод ороод ирэх санчир үүд. За өгсөн. Уурт уурлаад нөө. Нэмэргүй угаас тий. Уурлаа ямарч нэмэр واخхой тий. Санчиртай ч одоо ноцтоод ийлээ. Уурлаад ийлээ. Яаж дийхгүй болцсон واخхой. Тэгэл яга цүлдээ тэгэл нэг хүмс мөстэй нэг алс уурлаад хавхцсан юмсэ тэгэл гараа. Дэлхийн дамрны цай Липтон Айст Ти. Цогоо хос яг тийм амар ядрагатай байсан баг. Тэгэл ерөөс ам нь ингээ зүгээр ахгүй ингээл ерөөс чи юм блэ муу ацаам нь мацаам. Тэгэл одоо ингээл нургуу өгөл ингээл очингоч чи одоо миний үдэ шахдаг болсон юм уу гэх юм. Тэгэл яг нөгөө бөмбөг пасс шилжээл ингээл нэг 45 дээр ирээл нэг пасс авахгүй гал ингээл гар мараа ингээл гүтл араас ингээл хатчих. Тэгээ нөгөө тэд чи пасс мас яг ирж байгаа тэр нөгөө нэг Тэгээ хуцаатай ингээд давцууч энэ хатгаж байгаа. Гэвч нэг пасс авахгүй ингээд зогчихсон чинь хатгуулч гарч яг татанаад ингээд нөгөө бөмбөг ингээд хараа явцдаг тиймэрхүү мемэрхүү ер нь бол тийм аргауд амар ихтэй шүү дээ. Одоо тэр мука хаваа тэр тийм байх. Мукагийн ташаан ташаан дээр тулдгийг надад нэг удаа нэг манай байгуулгын амралтан дээр ирчээд орчихсон. Би тэр нөгөө шийдэн дээр шидэж зогчих. Өөр чи ер нь хүнийг ингэж хамгаалдаг юм мэдхгүй гэж. Яа гэсэн чинь хүн чинь нэг шахаад байдаг шүү дээ. Тэгэхээр тэр чинь хүчээрээ толоод байдаг байхгүй яа. Энд чинь нэг ганцхан цэг үүдээ тэрийн дарс тийг байхгүй гэсэн. Алин чи дардаа гэж ёнк гэдэг шиг юм хатгах авчлаа. Тэр мэр цэгээ бүр амар мэдчихсэн. Амар ирчих мэд тийм байдаг чинь бүр барайч шиг ингээд ёнк гэл ингээд. Тэгээд ашхаах чинь бүр ингээд гэсэн шүү дээ. Нурууны артлын нэг ингээд нэг артлаар ингээд гараа оруулаад. Нэг юуны шортны манжат гэдэг шүү дээ бүлүү. Манжат гэх бүр ингээд ороогоо ирчихсэн. Ингээ мэрчэн. Тэгээ сүүгчд болохоор яасан бэ гэдэг нүгэ гараа өргөд ингээд. Тэр ч угаасаа нэг юу гараар бол ингээд мэдэрч л байх хэвээр шүү дээ тий. Тэгээ нэг нуран дээр нингцэл юм шиг харагдаж байгаа байхгүй сүүгч. Тэгээ цаанаа ингээд ингээд ороодсон ингээд байгаа дээ. Тэр нэг тэр үуч чинь бол нөгөө ахтар махтартай чи хөө яагаад байгаа магаад байгаа энэ тэр гэдэг тийм нөгөө сүүгчсэнгүү бидэрт байхгүй. Тэгээд нөгөө шүүгч яаж харах вэ? Нөгөө шүүгч нөгөө харагдахгүй өнцөг дээр л гэж байгаа юм байна. Тэр мэрэгэ мэдэн шүү дээ. Тэгээд хатл ингээ батцчаад байдаг. Тэгээд баг ингээ өрөхгүй байгаа юм уу? Яах гэдэг вэ? Юу нөгөө бомбга очих хэрэгтэй болох тэр нэр чинь. Тэгээд тийм хорны аргуутаа ахнаар бол байж шүү дээ. Тэгчээр хилээд тачаа яр тэрчээд болдог байсан. За манай нөгөө витафитийн шасууны ундаа гээд тэр амсан байна. Айгуу гоош. Энэ нөгөө хамгийн 12% whey protein-тэй. Тэгээд хүн хэрэгтэй нөгөө бүгэ амин дэмүүд ус эндээс байгаа. Хамгийн гол үндэсний үйлдэл тэгээд ийм гой зүйл бас манай фитафитийн манд бас тав хүн бас авад худалдаж авч энэ хүний бид маш хэрэгтэй аюу гой. Тэгээд гой юмтай гоц. Биш ор нэг нэг гоо дуусчихлаа шүү дээ яриан дунд. Аюу гой. Зүг ТВ
Look TV 30 өдөрт 30 бэлэг хөтөлбөр маань үргэлжлэж байгаа. Одоо дуусаад ер нь 10 хоног болсон байна. Тэгээд өнөөдрийн бэлэг нь Pens тоглуулагч байгаа юм байна шүү. Тэгэхээр гоё бэлэг байгаа маань. Тэгэхээр Look TV-гээр ороод Look TV Box хэснээс хүссэн контент төрөөсөлж үзээ. Тэгээд бэлгийн төлөө азаа үзээрэй. Тэгээд өдөр бүр маш өөр өөр бэлэгтэй урамшуултаа байгаа шүү. Look TV-г Facebook-ээр мэдээллийг 30 Look TV-ийн Facebook-оос аваад 30 өдөр 30 бэлэгэ амжиж оролцоорой гэж хэлмээр байна. Сая Ошхогийн түүний хатгадаг авир. Хатгадаг юм. Тэр бол би бас нэг юм харж ирсэн. Нөгөө нэг ингээд нөгөө тамирчиж ингээд холын пас ирэхдээ ингээд нөгөө ингэж харж авдаг шүү дээ. Тэсч Ошхогийн хамгаалж байгаа нь ингээд ингээд холын пас ирж байгаа юм шиг ингээд жүжиглэхгүй. Тэсч Ошхо ингээд яг ингээд ингэж хэлсэн чинь ирэхгүй. Слам. Форт өөрөө тэр дээ өөрөө. Тэр чинь амар ордог байхгүй хүмүүс шүү дээ. Тэрэнд амар их орно. Тэр чинь манай бэлгүүм бас амар хэдэж шүү. Нэг нөө пасс авч байгаа юм шиг уу? Тийм нэг одоо ингээл нэг програмд гаралгүй шүү дээ. Ингээд нэг хатан дагаалгүй шүү. Одоо ингээл чи ингээл намайг араас тэндээс одоо бидний ийшээ довтлчихлээ гэж бодход л ингээд өгөхгүй. Хөө ингээл тэнгууд ямар ч хүн угаасаа я пасс ирж байгаа гэсэн гар мараа өргөөд өсөж мөсрөөд ингээд өгөхгүй. Тэнгууд нээж л жаашаа. Топ дээр тэрийг аявуух солонгос аявуух хэд гэсэн баг. Тэгэл нэг яаж байгаа л програмд ингээл төрүүлээ ингээд гарч гүйж байгаа л. Ингээл харсан зүгээр ингээл харцгаа. Тэр бол бас тасархай байна лээ ингээд араас нь. Ингээд манжатгийн ингээд орооч шээ. Яагаад сулрахгүй шээ тээ. Яагаад сулрах. Юу хөдөлж болохгүй юм бөмбө авч залж орох юм шээ. Тийм. Тэгээс тиймэрхүү ер нь залнууд тээ шүүгчнүүдэнд харагдахгүй. Гошруу ингээд гэж яах вэ? Аа. Аас байна уу? Тэр ахнастай яг холбоо тээ. Гошруу нөхрөө ингээд Хин ин гэдэг яри тэр үеийнх нь тийм байга алхалтаа. Тэр ч удаа гарахгүй те. Тийм тэгжэл сагсаг. Нөгөө айлын оноо ахуулахгүй бол бүх төрлийн юм хийж дээ. Одоо хамгаалах нь бүх төрлийн юм хийж дээ. Тий бага бага. Яг гоо чи нөгөө нэг амир тоглож нөгөө өрсөлдөгчөө гимтэйж байгаа биш. Тийм бохир тоглож. Янаглаа гэсэн үг шүү дээ. Ингээд янаглаад байгаа. Янаглаад байгаа те. Тиймэрхүү талбаа дээр сагсны үе тиймэрхүү контактд бол бишгүй л битгий шүү дээ. Тэгээ тэр чаахан нөгөө тэрч бол бас контакт авч биш үү? Энд ч гэдэг арай өөр контакт байна. Энд ч бол ингээд барьж аваад яах гэдэг юм уу? Шидэх гэдэг юм уу? Тэг яахан ингээд шүүгч мүүгч ойртоод ирвэл тэрийг ингээд суллаад ингээд болчихно. Өөр ингээд ингээд энэ контент ингээд эргүүлчихсэн тэг. Тэр чинь ингээд байж болоод байгаа байхгүй одоо яагаад тэг би бас ингээд хэрвээ ингээд үзүүл бас байж болох юм байгаа байхгүй тэг. Нүгдэ шүүгчний талаас ингээд хараад өнцгөн ингээд таарчих юм бол нэг ингээд тавьчихна юм ерөөсөө. Ингээд шорт дээр байна. Төсөөгасаал ингээд нэг юу нуугаалж ингээд самбардоор ингээд амгаалж байгаа юм чи ингээд л хамгаалчлаа байгаа шүү дээ. Тэнгүүч чин наартлт ингээд гарыг ийм байгаа юм уу? Эн дээр байгаа юм уу? Мэдгэдэхгүй шүү дээ ер нь бол. Одоо энэ таа дээр нь тэр ялга яргыг ер нь сураад ер нь хүмүүс дэр хийнэ гэж байхгүй шүү дээ. Таа байгаа хаа те. Яг уу одоо ч шал үүр. Одоо яг тэр үеийн юу гэдэг ах нарыг үгүйсгэж байгаа биш. Тэр үеийн сагснаас ч юм бол одоо өсрөнгөө хөчлөлтэй болчиход шүү дээ. Сагс чин шал үүр ер нь бол ингээд прод төвшнл байгаа ер нь баг ирчлээ шүү дээ. Гэж одоо гүлт одоо тэр үеийн саксыг ингээд одоогийн ингээд сакстай харьцуулахад ингээд гүлтнээс хүртэл шалгуул шүү дээ. Одоо яг тэр үеийн бичлэгийг одоогийн энгийн тоглолтуудтай ингээд харьцуулж байгаа юм тийм. Тэгээ ингээд нөгөө тоглолтын энэ нөгөө нэг бүх явж байгаа ингээд хэрэгжиж байгаа ингээд хөвлбөр комбинац зүгээр нөгөө сурцаараа ингээд явж байгаа одоо нөгөө транзишн ч юм уу тийм одоо нөгөө нэг өгөөд кат хийж байгаа байдал мэдэл тэр сакстын сурц мөрцөж байгаа одоо. Шалгуулчихлаа. Тийм. Тэр үед ч юм бол яах вэ тэгээд Харин бодоод учраас ингээ хойгоо бэ тоглох гээд бэж цууж инхэрч одоо ороо гараад исэн хүний нэг нэгэн үсгээр ямар л тий өөрхи тэгэхээр мунд гоё гоо тэгэхээр тэр үе бидний үед чинь тэр үе гоё саксэд үзэж гоё байсан шүү дээ. Тий бизнес чөтгөрөл нэг 11 Monsonic тэ одоо юу вэ Алтай бүрдүүд нэг ах тий дахтрыгаар харж гэл гоё л байсан шүү дээ. Тий яг нөгөө тухайн яг цаг үедээ л үлддэг юм шиг юм тий. Тэр үеийн бас л топ спортод бас л сагслуул. Нөгөө 94 оноос ахгүй л нөгөө лиг тоглолт ингээл бас л тэр үедээ л номер 1 үзэлттэй л одоо бүгтэйгээ л ингээл одоогийнх шиг ингээд бүхэн нийлүү сагс нийлүү үзэлттэй гэдгээр л явдаг л байсан юм шиг. Тэгээ угаасаа нөгөө нэг үе үеэр л байна. Одоо жишээ нь ингээл өнөөдөр бид нар ингээд нөгөө бид нар яг ингээд за төшин баяр те төшин баяр ах гин зэрэг гэж байгаа л араас нь Томи бил Томи санчир сэргэлэн гэл ингээл үн юм чинь. Тэгвэл дараагийн үе ч одоо ингээл Ийхүү одоо нэтриг л эхэлж штт тий. Үй үйдээ л өөрөөр яригдал л тийм л хэл та. Ястууд юм л хэ тий. Тэгээд юу нөгөө энэ гоё юм штт амт. Наач манай юу нэг хийж байгаа дотоод юм бас нэг үйлдвэрлэл хийж байгаа Апу штт. Апу компани хийж байгаа. Тийм штт. Пребиотик тарга гэсэн. Энийг стамс үзэг юм. Энэ гоё юм штт. Тэгээд пребиотик тарга дэ ашигтай бактеритай баялаг. Энэ гоё юм. Өвчлөлтөө сэргийлэн залуу байдлыг хадгална.
Гэсэн байдаг анагдлаа. Гэзний гөрүлзэх хөдөлгөөнийг нэмэгдүүл. Ер нь хоолоо шаас түрүүн хэлсэн шүү дээ. Хоол сайн эдэж нойр сайн байна гэдэг чинь секс сайн байна гэсэн үг шүү дээ. Секс сайн байна гэсэн үг хэрэг залуу байна гэсэн. Наа чи нөгөө хоол сайн байхад айгуу димтэй ходоод чинь зөв бактериар хангаж өгдөг. Гоё юм шүү манайхаа. Маа тэр дотоод доо үлдэрлж байгаа гэсэн тийм. Ер нь гүг ер нь манай өнөөдөр нэвтрүүлгээр гарч байгаа бүх дотоод доо үлдэрлж байгаа шүү дээ. Тийм үстэй. Тийм баха. Тийм баха гэж үгч дээ. Тийм баха. Бүгд л дотоод доо үлдэрлж. Энд гадаад юм байхгүй шүү. Бүгд л дотоод. Биш нэрээ юу зочноо өнөөгөр маа өрнөж угаасаа юу яадаг юм бэ тийм. Цагаан хатуу юм уу гэм дандаа зөөл. Чи улааны гох уу цагааны гох уу? Амс али намс вэ? Хадин амс. За цагаанаас намс ч гэх юм. За тийм. Тэр юм юм дижитал шүү дээ. Салаад малаа тийм. Чамаг яг нөгөө идэвхгүй яриулаад уусаа. За манай энэ Yellow Tail ч ингэдэ ээлж харсаар байгаа таах юм биш. Нөгөө Yellow Tail буцаад ирсэн байгаа тэ Австралийн вино манайхан чи бүгд тэр мэдээлэл их сайн уу. Тэгэл ер нь нэлээд уут л да. Yellow Tail бол тэгээд бас шаларсан винонууд нэг штэ. Энэ жил муу трек нөө багийнхын трек нь өнөөдөр яа тэмчт юм байна одоо мэдэхгүй л байна. Энэ жил жоохон муу л ихтэй байна да тий. Одоо л нэг уул нэрчмээр байна. Нөгөө хана очоод төгөлзөө нөгөө сэтгэл санаагаар өөдөнд автдаг юм байна. Би ч заримдаа нөгөө энэ идэг яг нэр толомч идэгдэж заримдаа шууд загнах үед нь эдэр чинь загин чинь дундуур нь болохгүй үл чи зэгчээч гэдэг нөгөө пүүжээ тэнд юм хийжсэн чамгүй хажуугаар шууд жоохон тэгчэлдэж хийгээл ер нь хилчдэж шүү дээ тий. Хамгүй Тэнд нэг жоохон ээдлэгтэй юм бол багийн ерөнхий тасгалж байгаач юм хэлж байхад хажуугаар нь илүү гэдэг юм байна шүү дээ. Тэнд дээр биш за зочинд чи гараа авчих та яах вэ? Ямар юм уу гэж. Энийг байдалд орч байгаа юм. Би зөвхөн нөгөө дүүнэргээ нөгөө дүүнэр шинг гэж зүгээр хэлчихтийн тэр гоё үт. Тэгээ яах вэ? За мундаг ахнарын төлөө. Тэ. Энэ олон тэ энэ олон легонрууд Монголын дрэк гэж бодож ботсон байгаа сан гэж үсэн өрөгөө да. Чи тэр чигт нэг юунд дээр биш гэдэг нэг тий нөгөө багтаа яг амар тийм нөгөө дотн тийм гоё байх чинь гоё л доо. За нэр төлөө. Манайхан нэр шинэ жил болж байна. Шинэ жилийн чирэг ширэг гоё. Yellow Tail. Илгээ бүтээх төнөр чимээ дээр чимээрэ гэж. Тий. Одоо өрнөө ер нь цаашдаа хэдэн жил тоглоё гэж бодож байна. Одоо ер нь бол ингээд чи өөрөө сэлэлтэй. Илүү сэлгээний саналаас илүү туршлагатай тоглолт чи үүргийг гүйцэтгэж сайн шгшээ дээр оролцлоо. Одоо баг дээр бол мэдээж арай өөр тоглоод ингээд тоглолтод оролцоо байна. Гэхдээ одоо бол тоологдож байгаа шүү дээ. За энэ жил юм уу, ирэх жил хизээ гэж. Яг хөө зүгээр ингэж бодоод байгаа. Би ер нь хэдэн нас хүрсэн ч бай саксаал тоглоолох юм байна. Аха. Яг би чинь бүр болчт юм уу гэдэг нэлээд олон жилийн өмнө бодч байсан л та. Аха. Тэгээ болчул ер нь яадын заавал ингэж бэлтгэл мэлтгэл хийгээд ингэж овч ахаар. А тэгээд би сүүл нийт дүүлд нэрсэн аахгүй. Тэртээ тэргүй би одоо заксаал тоглосоор л байна. Ялч төвшөнд. Тийм. Одоо би юу гэх юм 40 50 үрлээ тий. 60 үлдэрчсэндээ би юу гэлгаар ажиллаж байвал тоглоолох юм. Тэгэхээр одоо би ингээд яг хав топ төвшний лигт ингээд тоглолт чадхаар юм боломж нь одоо юу гэх юм байх юм бол. Аа. Тоглож л бай. Тоглож л бай. Тий. Чамаг гэхэ болтол тоглож л бай. Яа тий хүмүүс одоо юу гэх юм угаасаа ингээд нэг бүөрөө ингээд юу хагаад болохоо байгаад ирэхээр гацхан би өөрөө мэдэрэн штэ мэдээч хэрэг аа гаднаас гисэндээ хүмүүс за энэ ота болчул яасан дээ гээд ихэлтгэл юм байл юм тэгээ яг хоо зүгээр тэр мухаагаар тэгж дуусгах нь юм гэхдээ ямар ч гэсэн өөрийнхөө боломж хэмжээгээр бол нэг 2 жил ч юм уу гээд тоглолчээ аа яг хоо зүгээр би багтаага ярьсан юм болгоога аа баг одоо 24 онд аа 20 жилийн хойг тэмдэглэв аа багийн 20 жил хүртэл би багтаа байя гэдэг нь бол ам байдлаар хэрэгжилж таг. А тэрнээс хойш бол би аа лигтэй тоглохгүй байлаа гэж бодгоо. Тэгэл яваал шүү дээ. Би бол Princess Mirage руу дараад байна уу гэдэг. Оо бага одоо ишүү одоо нэг баг босхоё юм уу? Тэр 30 юм хөвгтэй баг босхоод орчихсон. Ер нь бол ингээл тойрчсан дээр тэх бах. Ингээд дуртай юм чинь тоглоол бах. Тэ. Тэгэхээр боломж нэгаагаа дээр ингээд бид чинь чөлөө цагаар юусоо дандаа засаа тоглосоо л байгаа л та. Тэ. Тэг. Гэтэ нэг би ч юм уу нэг дандаа чих гэсэн нэг дуусна гэд багтаа сул ботом хэлээ. А болоогүй яраа. Баяр болоогүй шүү. Ягаад гэхээр нөгөө чамаг зэм болж байгаа бол ер нь болчих гээд баяр бичилчих байх л та. Тий нөгөө одоо нөгөө дөрөв өнгөрсөн жил шинэ плейофт нэг тоглолтыг чи айгуулсан авч яваад нэг хожилт өглөө. 2 жилийн өмнөх тэр финалийн нэг тоглолтыг чи ганд нэг авч явлаа. Тэгээд болоогүй байгаа байхгүй тэгэхээр. Нэг тоглолтыг дангаараа яг шийдэх тоглолт шүү дээ.
Тэд тоглолтыг авч гараад ирэх гэдэг чинь бас айгүй чухал бос болоо гэдэг юм шиг. Финалын тоглолтын дээр нэг тоглолтыг нэг авч авсан шүү дээ. Хоёр тоглолт авах очих гэдэг амар чухал шүү. Өнгөрсөн тоглолт яг өнгөрсөн сая одоо энэ хавар болсон юм дээр плей-оффын төчид тоглолт үлээ. Чиний тоглолтыг авч гарсан шүү дээ. Бас айгүй сайн тоглосон. Нэг бүр айгүй сайн тоглолт дараа нь пүүж яг хэлээд болоо гэж чи яг зүг бэр гэдэг. Тэр чи багт одоогийн батал ашигтай хэмрэл байгаа байхгүй. Чамаг ашиглаж чадчихна. А гэхдээ чамаг зүү үйд нэг гоё. Тийм би нэг ойлгож байгаа. Нэг гараанд гараад ингээд галаад нөгөө 20 настай хүүхд тэр бол өөр л дөө. А чи багт яг бенчэс яг үүрэг нөгөө үүргийн тоглогч яг хэврээ байж байгаа гэдэг чинь л болж байгаа байхгүй. Манай болор тулаг шүү дээ. Манай болор тулаг даваас нэг жил мөлий өмнө бас нэг тиймэрхүү юм байж. За ер нь ч нэг болдго юм уу даа гэж ярьжсэн байхгүй. Алаа гэсэн бодлоо айгүй өөрчлөгдсөн байлаа шүү. Ер нь дахиад басан хэдэн жил үздэг гээд байлаа шүү. Гэхдээ болоогүй байлаа шүү. Яалцгүй нэг л хэмээрээ байлаа шүү. Сая багийн одоо үздлээ шүү. Би тоо нэг хоёр очтой тоглолт үздсэн шүү. Нэг тоглолт үздсэн би сая. Тэдний нөгөө таарч хасан үтвэр дээр тоглоогүй би нэг завтай байж байгаа нөгөө бүтсэн өдөр тоглоод. За. Тэгэхэд болоцоолог яг ямар ч асуулгүй байлаа шүү. Наадхад яа дээ. Тэр чинь бас нэг болохгүй би ч хэлчихлээ те. Ой бог одоо болчихоо юм дээ. Болог байгаа хөхгүй боги. Гэтэ боги яг тэр 6 сар Америкт яссан юус ярихгүй байгаа шүү чи. Та нар мар самцгүй ярина гэж яг хуу манайд Америкт хотод 6 сар алсан шүү дээ. Тэгээ болор тулаг ер нь л амар 50 хүн шүү дээ. Супер 50 хүн тийм дээ. Чилэрц ингээд. Тий ер нь тийм шүү. Одоо тайл ингээл байж идэг. Одоо өстой чиний хэлдгэр нөгөө чилэрц нь стилний хүн шүү дээ. Тэр чилэрцтэй холбоотой ямар нэгэн толгойд орж байгаа юм байна. Би бол нөгөө нэг хамгийн түрүүнд өмнө зүндээ ярьсан л дээ. Вагон нар авч явахдаа паспортоо мартчихад. Тий. Тэгээ нэг ахдаг тат хамт төвчл өөр байлгүй хамт төсөн тий. Тэгэхээр нөгөө чи бас хамт явдаг шүү. Тий. Тэр чинь явцад буцчихдаг. Тэгээ би замаас буцчихдаг. Тэгээд чи яваа могоон гэхээр нэг санаанд ороогүй маа гэдэг. Тий тань лөө. Богоон гэхээр санаанд ороогүй маа. Тийм яа нөгөө нэг чойр дээр хин номон дөлгөө өөр араас нь машинтай тавьчих жирж паспорт өгдөг тий. Тий. Пүүзэ март маа боо гэж. Пүүзэ марчад тэмцээнд юуны хизээний хөлө танжиных дээр л пүүз хурж ирсэн. Тэгээс. Гэхдээ тэндээсээ тэгэл нэг бүүз муу заавал тэгэл арга. Заавал тоглох жоох л та. Бүүз март чинь паспортаа юу ачна? Март чинь паспортаа уур чинь манай богч асуудалтай шүү. Яг тэр явалтан дээр чинь юу ачаад очичоод тэгээд буцахтаа нэг паспортаа уурчдаг ч л өөр бас нэг тийм гарсан шүү. Яа. Паспорт нуурдсан байна гэдэг хэлээр бас оруулахгүй тэнд нь цаатаж маталаа бас тийм бас. Саатуулаад юм. Тэгээ яг нэг уурхай паспорт маспорт гэдэгэл ярьж байгаа. Гоё шүү гоё. Монгол хэлд ирч лөө. Нэг тийм асуудал гарч ирсэн. Тийм үү. Энийг бодсных нь болон болон зурагдсан. Бэтгэж лөө. Хм. Гоё юм шүү. Ер нь ерөнхий томроо сагсайхан ер нь гоё шүү. Ер нь тайм бол дуусахгүй хэний тий. Хөвчлөлтэй хүмүүс. Тэгээ мошогийн хөл зэрэг дуусахгүй санчир том яг адилхан. Тэгвэл бастыг хүмүүсүүд би тийм дагаддаг бас нэгдэг хүмүүсүүд би. Тоосхоо те. Ер нь би боддё. Шигшээ таад нэг ингээд олон жилгээ тоглолоо штэ. Нэг шигшээгэр ин явла. Тэнд их олон паян байдаг баха. Энэ баавашаныхын паянгийн яриха болио ихэ нэг өөр паян байна уу? Тэгээ одоо зөндөө үл юм баа. Яг одоо аль нь одоо юу юм ингээд одоо шууд ингээд ярьчих гэхээр нэг санаанд нэг орох юм л. Үгүй таад ингээд бүгэн ирчүүл явж гин. Зөндөө паян байгаа л та. Шоуны паян байж байгаа. Батны бүр батны байгаа. Тэгээ яж ягт дээр чи зүгээр байхгүй нэг нэг дандаа ингэ шоглож явж байгаа хүмүүс тэгэхгүй юу? Том санчар яг зүгээр өйтгөх штеп. Яг боломж гарвал энийг шоглох гэдэг тэгэхгүй юу? Би муу шиг яг тэгдэв. Нэг нэг хин нвар кинийг илүү шоглох уу гэдэг тийм юутай найзалдаг хүмүүс үүд штеп. Би мэдэн штеп. Тэгээд тэр зүгээр өйтгөхгүй нэг нэг тий. Яг тэгэхээр зөндөл юм байна. Яг бас ярьж болдох болох та тий. Тэг. Яг тооч юм бол тэгэж нэг хүн шоглолдог стил. Энэ одоо яг тэр дүрлүүгөө сүүлийн үед л ороод байна. Тэрнээс нөгөө шоглолтын нөхдүүд нэг штэ. Тэгэхдээ аймаар шоглолт уусан шүү дээ. Тэгээ сүүлийн үед л ингээд одоо ямар сандаа санчир зэгээд байгаа штэ. За Томо чи хүн гин тухайтай болж олдохгүй шүү. Энэ одоо гин тухайтай болсон гэдэг юм ерөөсөө. Гин тухайтай болохоор чи болдгүй гэсэн шүү чи. Яагаад ингээд гин тухайтай болсон гэж. Тэгээ зүгээр юм даа. Тэгээ зүгээр яг гин тухайтай болсон гэдэг. Гэхдээ тэгээ зүгээр байхгүй. Тэгэд одоо ингэж хүн рүү уцаар яж ингэж хүн хордог болсон байлээ. Шаха. Санчид үчи ингэж гэдэг штеп. Ингэ надгаад яаж сордод. Хүн ингэж тэрхүү дүндгөр мууш ингэж штеп хаа гэдэг. Тэ? Ингэ нэг бүр ингэж хордохгүй тэгээ бүр бүгс надад байдаг болцоод штеп нэг бүр. Тэр нэг мууш руу уцаар ярдгийг сонссон. Үгүй. Нөгөө юун дээрээс юу агаад нөгөө танихгүй дугаараас залган готой. Энэ нөгөө муушуд нэг цэргийн зарлан ирсэн байх үе таараад. Тэгээ санчир том хийнчлээд ээлж муу шуруу залхаад. Тэгээ энэ юу цэргийн комиссаар ирчихэ. Жижиг хагаад
юу юм дээр ирч үсгэн бүсдэгтээ ордог уу яагаад таагүй яваад ит юм аад ит ингээд ярьдаг гэд тэрийг сонсох хэрэггүй цаад гэсэн чинь тийм мань үлдээ яриад чи чи яагаад ингээд ирч юу ирүүлэмд үсгэн бүсдэгт ордог уу энэ төр гэд гэсэн чинь эхлээд би угаасаа юу хүүхдтэй гэсэн ч хэлүүдээ ямарчсан очтгоо мочтгоо гэд томроо талсан гинэ тэнгүүд нь санчраа аваад ярьсан гэж чи ингээ цэргэн гомдсоос ярьж байгаа нэг суранда тэр мэр байна нэ тэрэгэд нилээ алтны яриад чи юу нэг ахаар ингээ чи сая тэр нэг манай ажилт дээр ярахад чи яасан гинэ гэдэл тгсэн чин манай аа уулна гэж одоо аав чиний өмнөөс юу мэдлэгт ордог юм чи юу байтлагаа байж одоо яг одоо хоёр энэ бахан юу асан дардлсан гэдэг. Тэгээ яг би тэнд нөө багаг уучраас тэр нэх гоё ярьчихдаггүй. Өө тэр байх юм иний. Зүгээр. Өдөр чинь нэг тиймэрхүү юмудаа бол амар сайн. Дайнууд хорлого мордлол тэр аим шигтэй нийлж байгаа дүр юм. Жинк тэнийг болоод. Тэгээ муушгуур тоглож ингэ муушг маллаад байх хэрэгс л овоо хоохгүй. Өөртөө ороогүй гэж байгаа муушг чинь. Юу яриад байгаа юм яриад байгаа би уусаа яадаггүй. Бараг хөвгч сухтаа бухтаа мэтрэгэд томорсон юм шиг. Тэнгүүт нь сажир ирсэн гэдэг юм уу. Тэний хурандаа тэр хэрэгтэй. Тийм урандаа тийм алхамчлалтай юм. Чи яагаад сайн манай ажилтнаар ирэн гэсэн гэсэн. Одоо эрүүл мэндийн үзлэгт аяга одоо ирмээр энэ. Дарамтсан гэдэг. Нөө мана баг хэрэв ирсэн гэж. Том зүгээр өөр хуцснаас залгаад. Багийн өгшөө нэг хаанхан члээд нэг талтурны тэмцээ болох гэдэг. Тэгээд нэг дундуур нөгөө тэмцээний нээлт-мэлтэн дээр ингээд дээрэс нь ингээд цэргэн дээрээс товтлох юм үзүүлбэр үзүүлээд тэгээд нэг сайн төрөгийг нь ойл очоод авчи. Чи тэгээд дахиад нэг гурлаа ирээд ячих гэсэн ч хэлээ те. Гурлаа уугаад авчи. Тэгээ ярьсан чинь юу ангуута том руу буцаад ярьчихсан гэсэн. Юу ангуута би дүүгээ аваад ингээд орчи. Тэнгүүтээ дүүд яах вэ нэг 200 гээд үлдсэн нь ойл уугаад авчихлаа гэсэн ч хэлсэн. Бас нэг тийм байна гоё тий. Тэгээд тий. Ихтэйгээ буцаж биш энэ нэг энэ бид нэгээ явуулдаг нэг ингээд ядчих юм. Дуусна тийм. Тэр нь залуучуудын амьдрал байх хэрэгтэй мөх тэгж өгч хэлдэг шүү дээ. Нөгөө чи битэрч залуултаа мэдчихэ. Бид одоо зүгээр үйлдэх гэж нэг нэг. Одоо ч гэсэн. Одоо бид чи өдөр 36-атай 32 морьтой хүмүүс үүд чи дээ. Юу гэж батлаас. Тэгэд бид чигээ нэг нэг зүгээр үйлдэх шүү дээ. Ярууса. Тий байхгүй энэ энийгээ баян гална. Энэ хоёр битэр нийлэх юм бол энийгээ аална. Битэр нийлэх юм бол тэрийгээ аална. Зүгээр байхгүй шүү дээ. Тэгээд энэ чи тэгээд яагаад ч тийм одоо тэр нь ёстой би тэр нь итгэлтэй байгаа. Баг багт нэг 40-тэй мөчтөх л нэг аймаг хөшүүн санагдаад байт юм. Зүгээр хүүхд нас гоохгүй юм дий. Гэтэ энэ чи одоо ингээд дон гараад чи 43 хүрэн дээ хий настайгаа 45 цагаан сар гараад 45 чи голд нь 44 гэдэг тань цагаан сар гараад чи 45 хүрэх нь шүү. 43 л гэсэн үг л дээ одоо. Тэгэхээр хүрэн гэсэн үг хий настай. Тэгэхээр энд байж лээ. Би яг таада таартан савчихсан. Би ганцхан болцоо саний ганцхан үнэ мэлч би ганцхан үнэ мэлч. Саний болцоо. Би ганц юм хэлчихэ. За чи бол бас энийг бодвол арчаад тань байхгүй байхгүй. Чи ер нь төрүүлээд явах тал руу шүү. За явчих явчих. Ядар хатаа. Чи мэдгүй дэрэгэ. Чи батгаанаас төрүүлж өгшин. Тэр чинь бүр амлаа. Ашгүй ашгүй. А? Чи одоо надаас 15 ах харагдаж байгаа юм чи. Ашгүй шүү. За шинэ жилийн дарт. Ямар удаан болчих вэ? Яг гэхдээ нөгөө 40 хэд гараад хүмүүс нэг одоо нэг биенийгээ явуулах мөн болох гэдэг. Тэрнээс чинь айгүй их нэг стресснээс салгаж байгаа юм чинь тэр биш шүү. Тийм шүү. Сайн нэг сэтгэл зүйч энтертэй ингээд ажиллаад ингээд сэтгэж байгаа. Заавал одоо нэг тоглолтын өмнө 20-30 минут маазарч ирэх зөвлөгөө өгөх юм бэл. За бид нар гэдэг нэг спортын сэтгэл зүйч. Хидэг өгөхэд дахнаа чи энийг хаа хаа хөөрөө суул. Таар нь одоо юу 2 цаг нөөш гişэд дэр нэг ажиллаж байна. Маазарчаар. Тэгээ маазарчаар. 30 минут маазруулах гэсэн. Баати гэж очиж ажиллах юм тэр хүмүүс тоглож чадахгүй болоо гарах واخ. Энэс нь авчих. Би очиод энийгээ дах юм бол өгдөө чи надад бараг нэмж стресстүүд очиж магадгүй واخ. Манайхаа чихний өвдөө. Тэ Тартба Харигийн нөгөө шинэ жилийн уурсан биш үү? Үн стого юм шүү дээ. Миний төг захад авч байгаа ч ахын нэгт өгнөд үүтэй энэ. Манай төлөс дохоор энийг өгдөө шүү дээ. За тэгээд нөгөө энэ шинэ жилийн юм гарч ирэхгүй шүү. Нөгөө юу хамгийн гол нь ярах гэдэг учраас юу гэхээр их олон янз бүрийн байна. Чи ихтэй хамаагүй ярихгүй байна л да. Би тэр мэдээд танилцдаг та болдгоо л та. Тийм болохоор нөгөө идэл ярих хэрэг мүлжүүртэй идэл гусаад ах шиг байна л да. Маш хажуу том хүн дэрэг муу шүү дээ тий. Мүлжүүртэй дээр ярьж байгаа зүгээр л тий. Юу н дуусахгүй л та дэрэг маяг. Хин боги нэг паинг гоо хагайг бах тий. Тэс хийг л дуусах паинг боги гайг уу. Хин бодоод л байгаа. Тэр л гай ууштай юм. Одоо энэ үед нэг үед ингээ болохоор би бинтгээ ойрхон байсан байлгээд. Одоо тэгээ доош нөгөө
Баяса богийн хин дөдөг мөг гинэ тэрэгээ явчихаар бүр доош олчихно л да тий. Харин доош олчих залуучууд олчих жоон тий. Тий. Яг одоо яг манай үеэс чинь гэхэр чин за болтой байна. Аа. Тэгээд төрөө за манай цэвдлээ байна. Аа. Тэгээд боогийн байна одоо би байна. Тэгэхээр хин ч уугаач болохоор жоохон доошо хараад доош олчихсан тийм байх тийм байх. Тэгээ манай ингээд нөгөө төгсөлт гэхэр чинь бид нар чинь нөгөө 2004 оны төгсөлт гэх юм байхгүй. Аа. 2004 оны төгсөлт. Хаач одоо 10 оны юм. Гэтэл тэгээд бодоол үзэл байх. Бид ч одоо 33 таа чич юм хамаагүй явцсан шүү дээ. Тийм тэгэхэр чинь танаас авах болох гэдэг шүү дээ. Либроноос өгш юм шүү чи. Яаж либроноос өгш юм байна. Хондомоо. Тэгээд нэр гэж олон жил олж шүү дээ. Тэгээ манай 4 оны төсөлтөөс чи ерөөсөө 4-5 үл үлдчихэд байна. За боогийн төрөө цэвлээ болтоо бит тавлах юм шүү. Тийм шүү, тийм. Тэгээ гоно маань нотгом мөх маань астрал тасна 3 төрөн жил болчихлоо байна. Тийм. Тийм. Тэвс гой толгочсон шүү, тийм. Гой гой. Тийм. Тэгээ нэг одоо ер нь нэвтрүүлэг маань дуусахтай шаанд тийм учраас бэлгэмнүүдээ өгч хөлтгөл бид хоёрт айгүй их бэлгэмнүүд байгаа. Тэр нь IT лаборатори гээд чанар бидний бах хэрэглэгээд IT лабораторигоо тэгээд эднийх нөгөө бүтэн биеийн шинжилгээ бас хийн. Тэгээд энэ өрхөн бичиг 500 сая төгрөгийн өрхөн бичиг өгж байгаа нь тамирчин хүнд бол гэмтэл бэрхлээс хол байх, эрүүл мэндэд үзлэх эрдэсээ шинжилүүлж явах бол байнгын зайлшгүй шаардлагатай хэрэгцээний ажиллаа тий. Тэгээд дээрээс нь бас өвөл болж байгаа учраас нөгөө танад томоноос сэргийлгээд энэ шисэдогийн оролж иж байгаа хэмээ дотор нь хийсэн байгаа. Энэ нь болохоор хашлын эсрэг, энэ нь болохоор ханиадны эсрэг. Энийг би хэрэглээд үзсэн, энийг хойгоо хэрэглээд үзсэн. Хөлөн дээр нарилахгүйсэн хашлын арилцсан гэж л шүү. Тэгэхээр энэ бүгдийг хэрэглээрэ биеэ эрүүл байлгараа амжилт үзүүлээрэ гэж өгч байгаа шүү. За баярлалаа. Тэгээ хойгоос надад чи хойгоос надад чи өөр юм сууссан гэсэн. IT лаб. Ну гараад байгаа нөлөмсөйг хашил гэж удаа ухаалаг гэсэн. Хойгоо хад чи нөлөмс шүү. Нөгөө нэг хаарцсан шүү ба. Хашил гэдэг хүмүүс ингээд нусаа нэгээд ингээд нөлөмс гэж хэлсэн чи ингээд ойлхаа нөгөө бүлт гэд хайг хугацаа энэ юм уу гэдэг гэсэн болохгүй шүү чи. Хойгач дээрээ тэнийг тэнийж болохгүй шүү. Хахаар л муу. Манай зэм ин тэгээд өгдөө энэ цуугаал ингээд үйлдэг байсан байх шүү дээ. Дөрөв. Хаач сэтгэл болохгүй тэр гээд харахаар л хойгоо зооч. Тэр хойгоо болохгүй. Тэгээд юу ч олохгүй тэгээд хайх хойгоо гэж байхгүй. Тэгээд бүр яах вэ гэдэг нь хойгоо. Тэгээд хойгоо гэж хараа шууд юм олчих юм чи айгүй. Тийм байна. Энэ нөө одоо бодохгүй дүн шинэ жил болно шүү дээ. Бодвол нөгөө шинэ жил альбан байгуулга за эсвэл багаараа ч юм уу нэг өдөр ёслох л байлгүй дээ. Тэр өдөр чи ингээд нөгөө шараа ирэх ч юм уу вайн өхөртөх л байлгүй дээ. Тэгэхээр юм яаж гэдэггүй маргааш нь ажилтаа байл энэ тайлгчийг уух юм нь уусны дараа өглөө нь хэргэлч юм шартахаас сэргийлээ шүү. Пүүч дээрсэн чи энэ жил юу ч тийм их. Нэг нь пүүж өгч чараа пүүж авгаас амар уух. Гэтэл пүүч дээр чи пүүж бол энэ жил тийм ямар ч уулт хийхгүй гэж л. Яагаад? Ийм юм амжилт төвж чи үгүй чи. Пүүч өөр пүүч дээр юу яасан гэсэн төсөө танилцсан гэсэн. Пүүч зүгээр айлахгүй. За тэгээд юу манайх өнөөдөр зөндөө бэлгдээ. Апу компанит Монгол сууны үйлдвэр гэдэг Апу Дайри гэдэг энэ бүтээгтүний дээжүүд байгаа маань энэ өө зөндөө цааш нэр үйлдвэр гэж байгаа. Зөндөө гоё юм байна. Болгард йогурт хийж шүү. Наа ийм гоё. Ийм гоё Монгол тарга. Болгард. Энэ болохоор нөгөө бактерит те ашигтай бактерит те. Пробиотик. За энэ гоё юм байна. Тэнийг бас нөгөө тамирчин үнд бас те ходоодны юу чухал шүү дээ хоош ингээл тэ хоош яг юм их хэрэгтэй зүйл байгаа шүү гэдэг. Үнэнээс үнэний хатамаас зөөлрөөс ус төрөл над миний хотод руу орхно гэдэг л юм шүү. Надаа энэ тарг мар гэж одоо тэгээд хүүхдүүд л хотод ороо. Тийм шүү. Зүгээр тийм л очиод тийм шүү. Хүүхдүүд л өгдөө. Чи юм ганцаараа яаж явах уу гэдээ бодоод байгаа юм бэ? Яг одоо нөгөө тамирчин цай маань гэхлээр би бас ууч гадаг байхгүй юм шүү. Тамирчин хүүхдүүдд өгнө шүү угаасаа. За одоо хүүхдүүд л угаасаа л очиж байна. Энэ бол яг таны ундаа болохгүй. Энэ бол таны ундаа шүү. За энэ бол өстэй миний юм баг. Тийм үү. Короп короо л байгаа. Өстэй яг короп короо л байгаа. А энэ бол нөгөө эхнэрийн техникийн хавсан дээр энэ тоо баг юу вэ? Хитснээр мэл юм л гэхдээ. Машин цайсан одоо араас нь юу гэж тээ. Зүгээр зүгээр энэ чинь нөгөө биш бус бус авч таа. Чамд бас надад Sheldon Yellow Tail Өнгөлөг амдрий. За Yellow Tail за шинэ жилийнхэн эхнэрцээ тээ. Энэ дарсаар чимээрэй гэж тий. Тий. За тэндээс бас дараагийн билег. Ядаргатай. Энийг найзхан дээр өгөө гэж.
Цүүрийн хатна хатдаг. Энэ ихтрийн хин найз. Ой, sorry. Гүй яс би бүгд нүгэлтэй. Бүх хүнд л гэж хүнд нүглөө. Итэрд нүглөө найз хүнд нүглөө. Энэ хүүхдүүдтэй бас өгөрөө те гэр бүлийнхэн дээ те. Тэгээ найз хүнд өгөх юм уу хүүхдүүд гэх юм уу? А байга бол өгөх. Чихтэй энэ хүүхдүүд дээ аруулх уха. Тэгээ за энэ болохоор манай юу вэ? Оо бас ямар дуусах юм гэж. Ари л PC Mall-ийн нөгөө энэ юу Ойши брэндийн нөгөө холигч байгаа. Ээж автаа өгөрөх л те. Тэ нөгөө тамирчин үндэж бас өглөөний нөгөө шимтэж ялэх чухал шүү дээ. Тэ өглөөний хоол ялангуяа нөгөө хүнд биш хөнгөн байхсаа тэрэн дээр ингээд нөгөө жимсээ те. Наач чамаа зүгээр нас чи явчихсан махцах шингээж чадахгүй шүү гэж тэгэр юмэрэг тааш. Гүүгүүд энэ бас чамд амар хамаатай юм. Чи өглөө босч ирээд өглөөний хоол нэр амар махвсаад байж болохгүй л дээ. Тэр өглөөний хоол зөөлөн байх хэвээр бас шингээж цайтай байх хэрэгтэй. Гараад харуулчих гоё. Энэ Ойши брендин тэгэхгүй хүн гэдэг худлаа юм хараадаг. Хүн гэдэг тэгэхгүй худлаа юм гээд байгаа шиг харагдаад. Яг харуулахгүй бол чи тэр нэг худлаа энэ дараа буцаад авчдаг гэж бодоод байж магадгүй. Нэлко брендин холигч байна. За энийг бас Элко Ойши гэдэг билэг болгож байгаа юм шүү. За билэг болгож байгаа. Бүгдийг аваад гарна да. Зүг зүг. Тэгээ яг юм дуусалт гэж буцаад. За тэгээ. Тэгээ зөөсөн тооцоод байгаа гэдэг. Юу? Тооцоо нэг их гараагүй. Нэг төртө шин. Монголын сүм шижил шүү. Тэгээ нөгөө бажи ялтад орё гэдэг нэр төрөө сэргээ гэсэн дээ. Тэр мөнгөө тусдаа тэр хуйгаг нь авсан. Тэгээд нөгөө төлбөр нэвтрүүлгийн хөлбөрийг тусдаа боёгаар үйл юм. Тэгээд нөгөө туйгаар ба тийм. Тэгээд баяртай ямар сон өрнөн бэлгтээ баярлаа. Тэгээд бас нөгөө өөрөөхөө талаар ингээд маш сайн нууж тийм. Нууж өрөөл бүсгүй чи айгу муу юм байна. Тэгээд заван ярьсан гэдэг. Чи ер нь их айгу муу юм байна. Яг тойрсон гэдэг яг миний талаар асуусангүй шүү. Аа за асуусан бол ярих л байх. За зүгээр асуусан бол нэгдүгээр төс болохгүй шүү дээ. Нэгдүгээр төс бол бэлгээ өгчээд одоо гэсэн үг шүү дээ. Тэгээ өрнөм нь бол өөрөө шандын өгт те. Сайн шандын дорногой юм гэсэн сайн шандын өгт те. Тэгээ нөгөө инкахийн шавнырын нэг те. Одоо нэг шандын хэдэн шавнар. Ер нь дорногойд бол бодлантай өссөн биз. Бодлантай гэхээр аа бодлуулдаг л өссөн гэж хэлсэн. Аа чи нэг үг болгоныг бодоод байгаа нь бол чи өөр унаа шүү юм. Тийм те. Тийм яг хөө зүгээр дорногоч би ч нэ болохоор нөгөө манай гэр бүл чинь спортоос бүр айгүй сонь шүү дээ үүр шүү дээ аа урлагийн гэр бүл төссөн баггүй би аа тийм манай аа одоо санчигтааны өрнөмлөг гэдэг шүү дээ санчигтаан гэдэг үн чинь өөрөө энэ улсын дарамт эрдмийн театрын ерөнхий найруулагч юм байла аа тийм манай эмээ чинь болохоор улсын гавьяч үжигч юм шүү дээ одоо манай аав ээж гэсэн үгтэй одоо хөдөөгийн басгал ингээ кино гарна хүмүүс сайн мэдэх байна уу бацээ гээж тоолдог. Тэр хүн чинь одоо манай аав ээж нь. Наа за. Тэгээ манай ээж болохоор өөр бүжгчин. Би чинь бүр таг юм урлын мэн те гэр бүлээс гаралтай мөртлөө ингээ тамирчин болцсон. Шаа тийм өндөр болцсон. Ер нь манай аав чинь өөрөө 1.85 таа тэр одоо тэр үед бол өндөр хүн үед бол айгүй өндөр тийм залуу байсан багаа даа. Тэгээ яг намаг нэлээн жоохон багт өнгөрцөл та манай тийм. Тэгээ яг би чинь багтаа бол тийм урлагийн юмд их оролцдог тийм л хөтсөн. Одоо нэг хөдөлгөөн мөдөлгөөн гэхээс илүү нэг урлагийн үйлчлэг болохоор нэг дуунд орчдөг ч юм уу. Тэгээд нэг энэ тентхийн нөгөө аймагт олсон нөгөө нэг ахаа антергээ тэмцээнүүд болдог шүү дээ. Тэднийг юу аадаг очиж хөдөлдөг энэ төрний тийм. Ер нь бол бүр нэг тийм спортоос бүр тийм хол биш. Яг бүр амар хол биш ээ. Урлаг спорт гэж ярьдээ шүү дээ. Одоо яг тэгж ойлгох юм бол гэж болох юм. Би бол нэг актер өөрөө бас гэсч мэгсч юм бол. Урлаг инженер гэж яаж ойлгох вэ? Сагстай болоод ч юм. Тэг яг зүгээр юунд 5 дугаар ингээд байхад илүү манай тэр одоо манай одоо миний анхны сагсан бөмбөгийн аавсхийг заасан багш Батлам гэдэг одоо манай юуны дондоо бид тамир спорт орнд ажиллаж байгаа таарч байгаа тийм. Батлам багш маань яг сургуульд төсч ирэл Ата өөрөө бол тэр чинь нэг тухайн нэг тамирын дэдийн торнодой лөө нэг тийм баг байсан шүү дээ. Хоёр залуу байсан шүү дээ. Тэрний нэгт бас сайн тоглолт үзсэн тийм тамирчин байж гаад ирээд нэг өндөр хүүхдээ авахгүй. Энэ нөхрийг аваа юм гişэд дээр аваа. Яг сургуулийнхаа гişэд. Тэр чинь Норногийн миний 1-р 10 жилийн сургууль дээр таш. Сургуулийнхаа гişэд аваа гэд. Тэгээд сургуулийн гişэд тоглолт үзэж гаад нэг дараа жил нэг юуны сурчны лиг анх удаа нэг дорно гоч нэг бамбар хүүхдийн лиг гэж болсон. Тэрэн дээр очиж тоглолоо. Тэгэл ер нь экватор багш одоо нэг талигач гэрэл цолон багш дээр. Той чоглол. Тий. За энэ өндөр нөхрөө чи авчир гэдэг. Анх чинь би чи бүрийг октоптой бэлтгэл хийдэг байсан шүү дээ. Тий. Одоо яг нэг хинч нэг гэрэл цолон багш зөв өөрөө
талгач гэрэл цалбан багш гэж сонсчлээсэн баг та. Их мундаг юм багш нь тийм. Ер нь бол одоо яг манай юуны дорно говийн сагсан бомбын ер нь бол үүсгэн байгуулсан хүн гэсэн үг шүү дээ. Гэрэл цалбан багш маань болохоор эрэгтэй шгшээ бага ингээд явдаг. Эмхтэй шгшээ гэж байхгүйсвэ. Тэнгүүтээ анкиог шиг чи эмхтэйг ингээд тасгалжуулаад эхлэе. Ямар ч эрэгтэйг аавъя гэд. Эрэгтэй шгшээ багт нь болохоор дандаа надаас 1 2 ах манай үеэс нь дээш олцоод идэг. Тэгээ намайг октодтой бэлтгэл хийдэг гэсэн байхгүй. Тэгээд одоо яг нөгөө цоож одоо нөгөө манай хин амбух баалаг нөгөө дорногийн загсчих юм аа дотлын нэг дотлын ангийнхан байхгүй. Тэд нэрийг авах нөгөө бага одоо бэлтнэ чи ямар ч их нээлсэн октодтой бэлтгэл хийчихээ. Юу би чинь бүтэн жил октодтой бэлтгэл хийдэг байхгүй. Тэгээд төгсөд цоож дараагийн анги. Тий, тэгээ яг хуу нөгөө нэг тэмцэн өсвэрийн тэмцэн энтер болохоор нөгөө нэг дэдлийнхаа нөгөө 1 2 дэшээ нөгөө ахтартаага ишээ тэмцэн дөрөөр өдөртөг. Тэгээд нөгөө юу болоод а эрэхтэй яг үнсэн шгшээг ингээ үглээгээд цоож энтертэй ингээ хамт орно гэдэг ингээ бичсэн. Би өөрөө 8 төгсөд дотроо шилжиж өрөх гэдэг. Тэгээд ер нь бол миний нөгөө сагс эхэлсэн чинь юу өсөө тэр штэ. Тэгээд читээ эмгтээчүүдтэй нэг жил гэхээр жоох хөлтөл одоо ичээл бүр үжээ болчвол болчихвол гэж тэ. Нөө тэр чинь ичг мичг юм зөндө гарна. Тэгээл нөгөө юу агаал тэр чинь нөгөө эмгтээчүүдтэй ч хамт хийхээр нөгөө катагт спорт ч тий очоод нөх хүмүүнд нь хурчин дэрэндээ бантаад 2 хоног бэлтгэл мэлтгэлтэй очихгүй мочихгүй энэ төрөл зөндөл тиймэрхүү юм тохиолдолт гэл хэлээ. Тэр наадах чинь гоё байхгүй яг наач хүн чинь гоё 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 наач их гоё асуулт байна. Та тийг гоё юм асуухгүй шал өөр юм асуугаад байна. Хүрээд хурц самсуу хурч байгаа юмсоо ингээд хурч байгаа юм уу тийг дээ. Тэр чухал байна л да. Тэгээд зүгээр хамаагүй ч өөр. Ингээд энэ шиг асуучих хоёр юм уу энэ шиг асуучих хоёр юм уу шиг хоёр юм. Чигэд та таудад тооцож үзсэн. 9 хүний зүгээр 18 юм хартаад үсэг. Уур хоороо сэтгээд байгаа байхгүй. Би болохоор тэр би зүгээр ингээд ичээд байгаа. Би зүгээр байгаа байхгүй. Тэр үлийг яаж хүрчих вэ гэж би бодож байгаа байхгүй. Хөдөлгөөд өсөх үед асуугаад шүү. Хөдөлгөөд өгдөө самсгун авчихна л дээ. Чи самсгун үрч. Чи ч арай шууд ингээд. Хэдгээр ингээд хүрчих байгаа. 7 гэсэн үг шүү дээ. Тэр чинь тэгээд 7 дугаар ангил гэсэн үг юм да. 7 дугаар ангид бол маргааш дахиад хүрх гээл очдог гэж байна шүү. Тэгээ би чинь баттаа би чинь өндөртөө нэг жоох ичим хил юм аа гэхдээ шүү дээ. Тийм л байл л да. Яг нөө баттаа тэрэс манай бол 7 дугаар шууд маргааш дахиад тавхаал гэж байна шүү. Тэгээс бүр чи зүгээр өдөрт 2 мэт хэлдэг юм байна шүү. Хай чи 7 дугаар гэдэг чинь багш өдөрт 3 мэт хэлдэг юм. Тэ момент бацаа. Баг харин зүгээр 3 мэт хэлдэг нөгөө 9 охин ирэх байх шүү. Батасаар байгаа. Гацрын манайх энэ сэтгэл гацрын зүгт октон чайч байгаад гацрын юу сог баг моо моо хац одоо сог баг дүр яасан чи шамдын шиг дараагаа ицсэн бацаргаа доо юм үтэн шиг дараагаа ицсэн одоо жоо баг яасан чи багс багш яасан чи Ика гасуу яасмаач гэсэн чи бацх мөн байхгүй багшаа. Одоо би өөрөө байлаа гэдэг мөн болчихлоо гэдэг. Чи шидсэн чи айгуу томоотой байна. Өөрөө Икаг чи нэгэд хургуура зааж ирдэг шээ. Ингээд тэний мастерс лиг дээр би нэг үзчихсэн чи Икаг тэгэл амар ингээд яг ингээд шахац зогч байгаа. Шахац зогч хоёр хөлийнхээ зоосоо ашиг пас гэдэг байхгүй. Чи хийж байхгүй. Чи шиг хөстөх. Постыг гэдэг нь чи шиг хөстөх байхгүй чи. Өөрөө идэхгүй бас өгчөд. Тэр гин цанаа дараа би үсээ өрлөнийг ярьж байгаа. Инээ өрлөд гэдэг. Багшийн гэхдээ тоглолт өөр ихгүй шүү. Дарын дээр амар гонтой тийм. Доор ингээд авчгаад яг холбон тоглогч үргэж тэндээс гүцдэг. Тэгээд яг ингээд ер нь ингээд тоглож байгаа тэр нэг дундаас тэр хоёр чавчнаас шидэж байгаа тэр нэг шидэн доор ороод ингээд цолгоо оронгүй ингэж байгаа тэр тоглолтууд ер нь яг л багшл надад хүсэлтэй. Ер нь их төстэй гэдэг ер нь бол нэг шин тоглолт бий. Тэр хоёр энэ тоглолтыг бол амар төстэй гэж харж байна. Тэр чинь яг үндсэн юмнуудыг нь яг л ингэж тоглолдог гэд яг багшийн юуг бол арай нэг ойрхон төхөө сурсан би юм болол гэж боддیں۔ Хүмүүс ч гэсэндээ нэг юм чинь ингэдэг их төстэй. Шидэлтэй чинь техник хүртэл их төстэй гэдэг. Яг ч нэг анх л нэг ингэж байраад ингэж ингээс тоглол нуруугаар ингээс тоглолт юм. Тэг бид төр чи яг нэг гайхтар тийм хүчтэй биш юм. Яг адилхан би юм пропорцтой тий. Тэг яхаар нэг багшийн юм айгу авсан юм шиг байна. Миний үнэ тоглолт бол ингээс шүү дээ хүн гэдэг ягаад ингээс мөөм зөөм ярих хэрэгтэй баярлал ингээс гэлээ. Сэргээл ингээл тий. Буцаас асуусан жамир өөртөө. Сүүд намуу хүмүүс атал.
Тэр нэг инки багш багш гэж зүр мангар өдөртөө очлоо. Шууд интернет дуусмасаа гэж чинь. Сайсэд муу гэдэг 18 муу гэдэг юм. Хөөрөцтэй айгаа очсох юм. Тэр 18 муу дээр айгаа гоё. Йоо, гоёрсоо тий. Эс тэр ёо. Фич зүгээр. Баг дараагаа ичих юм байна гэдэг. Эс араас нэг л би ингээд багшигаа дуусгаж чинь. Ямар сургууль боо. Дуус дуус. Тэгээр би ах ихтэй л зөөхгүй. Би ч одоо тэгээд танаа нэвтрүүлэхдээ орох хэсдэлний юм мөн үгүй шүү гэдэг. Чи зүгээр чи зүгээр надад зүгээр сэжүүлдэг ч гэсэн тоххой. Баачаа тэнд 2 мөнгө гэдэг. Тэгээд дуусах. Тэ цаашаа тэр аваа явчихжээ чи. Мөөм ярихгүй болохоор чи ямар сүд мөөм ярьдаг юм бэ? Би лов дуртай яах хэвсэн баг эмгтээчүүдэд бэлтгэл. Тэгээд маргааш нэг хэсэг дуртай явах хэвсэн. Би өдөрт 3 ч хэлээд байна. Зөв тарчнаа гэдэг шүү. Нэг өдөр дараа тэр шишээ дараа хайчих юм. Мөөм ин батсаар эцэг өдөр дээж автаа үйч хоолоо. 7 8 дугаар анги дээр чинь ч бас хэлэхгүй л үйл байх хэвээр та. Чи чи би чи нөгөө хотоос шилжээд ирсэн хүүхэд. Бас нэг айхтар нөгөө нэг дормгоовт чинь нөгөө хүрээлэл авахгүй би чи нөгөө хотод байсан хүүхэд чинь бас нэг айхтар задарч амжихгүй байсаар гал ер нь ингээд өнгөрчихөж байгаа байхгүй. Тэгээд би бол одоо таа бол ингээд баярлаад бацаад би бол ичээд нөгөө бэлгэлдээ очих болчихж байгаа байхгүй. 2-3 хоног бандаа. Нөгөө мэдгүй яг иччихсэн юм мэдгүй шүү дээ. Одоо л удаа дадлаа томроо тоглохоос тий. Хүүхд тохож байгаа сандраа. Яг чи мэдгүй шүү дээ. Ичээд санаа зовоод би чинь үрлэн сумтаа буугаад таадаж байгаа хөхтө бууддаг үе чи өөр шүү дээ. Шаал өөр. Хэцүү шууд юм дээр тийм байхгүй хоо. Юу инкех гэсэн манай инкех бол ер нь бол шантад бол ер нь алназ, баллназ. Одоо яа одоо инкех гэж сонгосон юм л да. Дуугаар алхах талаар яасан. Мөн зүм их батдаг байсан уу гэдэг хэлээ та. Аа одоо тэр мэрийн нь бол би мэдэхгүй шүү дээ. Одоо миний багш юм чинь. Тий, юу? Яг миний үед ингийнх байсан бол батдаг байсан гэдэг ярьсан дээ. Аа харсан юм байна. Үгүй гэхдээ инкех нэрэн шантад бол бужинууд нөөц ер нь. Ер хөдлөөтэй бол орно шүү дээ, тий. Яг уу ер нь бол одоо нэг хүний төлөө л юм шүү дээ маа багш чинь. Одоо хөдөлгөөн мөдөлгөөн энэ төрлийг нь бол одоо үед ингийнх нь сайн мэдэх бах. А тэрнээс бол ингээд нэг яаж чагаал нэг шавихаа ямиг батлахчихсан энэ дүүг хаана. Яг тийм юм шүү, тийм үү. За санд руу ингээд танаа санд чи юм байна гэхэл одоо нэг отоос нэг цагсны нэг хинж ярьсан тий. Яаж чагаа болгоод өгчий гэл. Сая өгчлөнг ингээд сэгийн уруугаар ингээд яачлаа эрдэн цогтын уруугаар сая ингээд болохгүй байлаа гэхдээ имийн багш тэндээс уртаас зөөж ах жишээний тий. Тим сэтгэлтэй юм. Тий. Зөвхөн сэтгэлтэй юм шүү. Тэгэхээр бол одоо ямар нэгэн одоо дорногойтой холбоотой ч юм уу зам уу урагшаа янз янз юм байх юм бол ингээд цагсны хин бооч гэсэн яриад тэгэл ер нь багшаар ингээд дамжиж ингээд л шандын шар гэдэг. Тийм шандын шар гэдэг алтартай шүү дээ манай багш. Тийм дам шүү дээ. Хоол нэг тийм шар биш юм билээ шүү дээ. Сарын бүр төөл юм байгаа юм байна. Яа царгаараа тань. Хаз бас нас масаа явах нэг жоох нүдний араамаараа жоох. Модж байгаа модж байгаа. Нэг борл хүү байсан да. Шар гэж үтээх юм шиг шар хүмүүс дээ. За за. Гурлаа энэ хүрээ дуусгаад тэгээд өрнөндөө цаг цаваа гаргаж ирсэн байлаа. Өнөөөр тоглолттой лөө. Өнөөөр бахгүй. Маргааш шүү тэ. Нөгөөдөр тоглолт. За байж байгаа юу вэ? Би нэг өдөр байгаа юм шиг. Тэгээд нөгөө манай Мархан PC бол. Тэгээд тоглолтод нь амжилт үзээ. Утхгүй. Сонсож байгаа хүмүүс амжилт үзээд шүү. Эсвэл багийн ч хүн амжилт үзээд байгаа. Чи жоохон тэрийг Юта хүлээж авах шүү за. За яг миний найз тэгж надад бол буруу санаж явахгүй байлаа. Биш биш. Биш. Хор шарж хөдлөж шүү гэдэг. Буруу санаж амжилт үзээгүй. Зүгээр л яг спорт биш биш. Хор шарж шартаа байгаарай ойлгож байна уу? За тэгээ тэгээ. Чи бас хоёлоо нийлээл шартаа л. Юмиг уншдаг хитэж нэг талаа битэ ойлгож байна. 2-3 янзаар нь ойлгож байна. Зүгээр баяр үргэжж болно. Цаана цаваар үргэгээд. Энийгээд баг нь өгч баг нь хожтоогүй явж байгаа баг чам юм хийлээд. Хожигдсан. Аа өчтөр хожигдсан. Аа. Өчтөр хожтгоор би ярина нэг хар буруу санаагүй байх гээд баярлаад байна. Аа тийм өчтөр хожтгоос надад аюултай аюултай ордоо үгүй шүү дээ. Одоо тэд хуйгийн бол бүр амжилт үсэйг бол баг зайл гэж хэлж байгаа юм. Тий. Тэгээд юу PC мол А те нөө Samsung-ийн нөгөө Atmos-ны гэрэт одоо эргэтигээр борлуулагч Монгол улсад байгаа. Тэгээд энэ S22 Ultra гэдэг энэ утас. Тэгээд энийг авсан хүнд бас нөгөө Watch 4 гэдэг нөгөө цаг ирж байгаа. Тэгээд дээрэс нь ердөө 5% төлөө. Тэгээд өдөрт 9200 төгрөгөөс юм баха тий. Би одоо бурсан цаг бол ямарсоо 274,000 төгрөг сар 5 хүн сэвлээд энэ утас таних гэдгийг хэлмээр байна. Тэгээд электрон бараг дээр тусмаа PC Mall-оос Samsung-ийг бол PC Mall-оос хамхан аваарай. Тэгээд хамгийн одоо хурдан бас нэг зээл нус гарч байгаа гэдгийг хэлмээр. Монголын анхны салбаргүй дижитал Neon Bank, M Bank карт утгахгүй гарах гэж байгаа шүү. Тэгэхээр Neon Bank манд өөрөө карт болоод шилжүүлэх боломжууд улам бүр нэмэгдсэн байгаа. Бүх тохиргоо утаснаас гин
Эрүүл санхүү, эрүүл хөгжлийг дэмжих карта гарах гэж байна. Карта захиалж амьдралаас таашаал авах сонголтуудаа чөлөөтэй хийгээрэй. Яг одоо гар утсан дээр М банкыг татаад М банкны хэрэглэгч болоорой гэж зөвлөмөр байна. Хамгийн өсөн бүх үзэгчтэй байна. Тэгэл энэ бол энэ утсыг бол зочинтой өөртөө мэдчихэд гэсэн чи аль нэг нөхчөөр гэсэн чи манай ялт тэр нөгөө юуг нөхч гэдэг нөгөө холигч нөхч гэдэг утсан болчих бол. Заавал нэг тийм байх. Күг үгтэй одоо яг ихгүй л болохгүй. Тэгээ одоо би тэгж бодохгүй. Яалт ямар хогийн гар. Уцыг нөхцөхгүй гэж бодохгүй дээ шүү дээ. Гү эсрэг багийн шүү дээ. Аа угаасаа би угаасаа би үнэхээр ингэж яаж ч юм чам ингээд эсрэг багийнхын үнийг юусоо ингэвгүй. Энэ бол одоо чамд бол нэр хөөс энэ дараагийн зочинд чинь юм шиг. Тийм байна. Яг нэг юм хөлгөө. Чамд зүгээр нэг амжилт хүсэхгүй байгаа шүү. Тийм байна. Тийм ер нь бол одоо жоохон бодтолоод байгаарай манайхаан тэгээд. Наа чи найз найз гэж яагаад гутгалт нь шүү дээ бас тээ. Тэгтээ дараагийн удаа ингээд юу ачаарай өнөө бажа мажиг очихоор ингээд легонруудаа тий өөрөөр нь хилүүлүүлээд авахгүй хүн шиг энэ манай багийн дрэкэ гэж танилцуулж байгаа. Тэгэхгүй хүн ч бас эгүү шүү дээ. Намайг дрэкэ танилцуулж гэдэг хачаас өөрөө эгүү байдаг байна. Тэгэхээр бид маазаж шидэр тэгээд хэлчихэж байгаа юм байна. Бас явахгүй байхаа. Өөрөө ч ер нь тэр дээр нэг юм бодохгүй байхаа. Одоо ингээд би ер нь тэр үүргийн ер нь үлээ. Одоо энэ бажаач байжлах байх хэрэгтэй. Намайг ч нэг бүгч нэг маазад гэдэг би ч альбаал маазаал яваад байгаа ш. Тэрийн та хэдэг амиргүй. Би тэгж хилдэг тий. Би тэр өдөгч маазад юм ш. Тэр бол юус би надад миний амнаас гарсан гэдэг би юус зү энгийн зүйл байхгүй тий. За амжилт үсэ. Яг нэг нэ. Амжилт үсэ. За зүгээр. Тэг их сайхан баяртай багш байна тий. Хожигдсан юм уу та? За тэгээд юу бэлгэний энд байгаа шүү тэгээд бага тийм өнөө мөлхтө баярлаа тэгээд тийм хасын үлгүүд бас багийг дэмждэг хүмүүс бас энэ жижиг бас үржлүүлэн дэмжээр гэж давхар хэлчихэ та. За тэгээд Vagial Vlog та хамт үзэж та бүхэнд баярлалаа. Хэрэгтлээ өнгийн энэ цагта бид YouTube дээр эргээд уулзъя. Яг 10 цагта гэдэг хэцүү бит юм уу тараа доор subscribe хийгээд тэгээд боломжтой болохгүй бидний Instagram-аа дагараа баярлалаа. Өнөө мөлхөх хэрэггүй.